Эмхтэй ч үдгүйгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтэй хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтэйчүүдэд зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? Яа, сайн байцгаана уу. Дөлгөн подкаст маань эхэлжээ. Эрт дээр үед дөлгөн подкаст гэж байдаг байсан юм шиг. Тэгээд тэр нь хэсэг хугацаанд төр завсарлаа. Тэгээд тэр хугацаанд бид нэг нас харах өгширсэн юм шинжээ гэж. 20 хүрсэн байна. Яасан ч хурдیں۔ Тэгээд одоо бид хэд маань подкастнда эргэн ирлээ. Тэгээд тал бид гурав их завгүйсэн тий. За сайн байна уу? Манай хоёр ихч мэдлэрээ. Ой. За сайн байцгаана уу? За. Тэ юу байцгаана? Тэ. Сайн байсуу? Оо юу хата тэл хасаггүй коронад дарлуулсан л хүмүүс ахшиг байна шүү дээ хөрх. Аха. Айдс хүйтстэй байгаа ч хажуугаар нь бас айгүй юу ах шүү дээ хүмүүс. Айлулах нөгөө бараа мэдээс гадна нэг айтаах мэдээ сонсгох бол тээ. Тийм. Тэг чи нөгөө нэг багтаагаа дэмжих тийм ээ. За. Утас ухаал ихсэн шивдээ миний хувьд бол. За тэг нөө юу гэр хорионд гэртээ ингэ байхад яаж ийн санаач юу болж ийн. Эхлээд хэцүүс эхний 14 хоног яг галзурах гэдэг. За. Одоо бол нийт дасан цогцоо бараг гой ч юм уу. Яагаад утаа дураараа. Яг эхний үед нөгөө нэг гарч орж чалахгүй тэгээл нөгөө 3 өвдтэйг өдөржөнгөө гээд таарчин. Уур хүртийм баас тээ. Одоо тэгсэн чинь бүр тэрэндээ одоо бүр тэрэндээ тасаад баг одоо яа баг одоо гарч орж ажиллахын гээд баг юу ой гэх юм шүү. Яг тийх бах тээ. Яг уусаа нөгөө гэрт удаан байхлаа яа гэвэл шүү дээ. Яг нөхрийн өвглөө илүү их мэдрэгдээд хүүхдүүдийн өвлийн хань бүр анзаарэгдаад. Чи эсрэгээр яаж байгаа л. Би өөрөө эсрэгээр юу? Би бас л өвлж л байгаа хта. Эсвэл нөө миний ажилгүй мэдрэгдээд хоол унд хийж би чадахгүй нүр баригдаад бүр балай бол. Үчи чи ийм ажилгүй байсан юм уу гээл төвш гайхаад ш нь аваа. Яа. Хатлаг. Тэ манай эмэгтэй чи чи гэртээ суугаад хайран бүр улам тогооч могооч нарийн бовч юм талах центр болоод байгаа юм шүү. Аа харди. За яг хүмүүс өөрөө багшиж хийгээд талах нарийн бов их сайн хийдэг болсон байна. Одоо нэг эко одоо нэг юунуудыг мөн мөндөг лаглах гурилаар нэг гой гой талхнуудыг тэ нэг лаг хийж байна. Тэр зургнуудыг харсан жаа. Хоол ихс 9 шидээр нь хийж юм. Тэгээд бүгдээрээ маш сайхан мариалцгааж юм. Тэгээд юу яасан бэ? Хүмүүс амар их гэрийнхээ интерьерт амар анхаарат. Гадуур нөгөө нэг Hermes одоо нөгөө нэг Мишель энэ ангаас ч хүмүүс айгүй их юм хүм сонирхч үзэж авч хүмүүс нөгөө нэг гэртээ байгаа завтай болсон учраас гарч ирж болохгүй ч гэсэн цэвсэр цагаараа ганц нэг гэрийнх нь нөхрөн ч юм уу эхнэр ч юм уу гарч ирээд тэгээд энэ интерьер гаргадаг компаниуд чи амар завгүй болсон гин энгийн байдгаас илүү ажилтай ажиллаж байгаа гинэ учир юу их хүмүүс нөгөө өмнө ажиллажлгээ завгүй байсан юм биш тий интернет тогсон нөгөө газар руу холбогдсон гэрээ төгчүүлмаар байна тэгмээр энэнийгээ засуулгасан интернетээ засуулгасан за тэгээд нөгөө нэг селесэр цахилгааны хүмүүс мөөс их дуудлаганд их явж байгааг ин хүмүүс нэг гэртээ илүү анхаарал хандуулад босхгүй бүтгүй анууд анзаараад их яаж байгаа мэл тэгж байгаа хаа. Тийм сорогтой. За тэгээд бүгд л ер нь их сайн зурагт үзчихээ. Кино их үзчихээ. Дуусан амьдралын тий. Бүжиг эзгэж ин тий. Одоо өрсөлдөд нөгөө Facebook, Instagram эргүүлэнгүүд гэл хүмүүс 20 донд ийм хийж ийн гэл бүжиглж ийн дуулж ийн. Бүр ямар сэнэ нөгөө бүр дэлхийн од хүртэл гэртээ талент тоглолт хийж үзсэн үү? Гүү тэр үгүй зүгээр шүү дээ. Дэлхийн нэг алдартай дуучин залуу. Тэгэж нэр нь орж ирэхгүй юм аа. Төвлөрөөр тоглоод гэрээсээ перформанс хийж ийн гингүүтлээ лайв хийгээд
Тэгээ гэртээ доктор ураад тоглоод өөр амьдараа дуулаад зөндөө хүмүүс тэрийг үзээ шэйрлээ. Одоо нөгөө хүмүүсийг гэртээ байхыг уриалаад тэгээд гэртээ байх хугацаанда ч гэсэн бид нар бас ингээд хөвчлөлтөө сайхан байж болно гэд амьд тоглолт ажиллая. Тийм сонин нонгуудыг онлайнаар харлаа. Тэгэхээр юу исэн байх нь би сошиал их ухсан байх нь. Харин тийм. Угаас яг тийм ухаж таарч байна. Тийм. Нороч их бүлтэрсэн яж шигэлж шүү дээ. Их юм ураж их том боллоо гэ. Утсаа мацарил. Манай энэ чинь яг нөгөө нэг орон даяараа яг нөгөө карантин болоог байгаа болохоор аа яг юу юу гэртээ яг суучаагүй л алдаа хүмүүс. Гэхдээ яг ер нь бол баг карантин дэ шахуу гэхдээ бол гайгүй. Монгол шиг бол биш. Тэр гарч ороох амьдрал өрнсөөр л амьдлаа. Тэс я карантинчиж болохгүй юм шиг л ихтэй шведэд тэр нөгөө нэг эмчнэрийн үр хөөхд нөө хуйлаараа болохоор хамаг үр хөөхт нөө зруулайт намраачих гэхлээр ээж аав надаа заавал гэртээ суулчаад амьл шүү дээ. Тийм одоо нийгмийн тустай ажил хийдэг хүмүүстэй цагдаа хүчний байгууллага эмчлэг байгууллага бидний нөгөө нэг гэртээ хаа хөөхтэй арах хөнгөө нөө монгол шиг аац шиг биш нөө эмээ өнрөөрө харуулна гэсэн юм ховор болохоор хүмүүс гоож харуулмаар л асуудал байхгүй болохоор тий. Тийм. Зөндөө тийм янз янз асуудлуудад болоод ер нь тэгээд юу юуг сургууль цэцэрлэг хаачихгүй л тэгэл байгалах шүү дээ. Тэгээд хааж чадахгүй байгаад тасрагтайсэн тий. Зя, за хэдүүл үндсэн сэдвэрөөр орох уу? За тэгье. За тэгье. Аха. Зя, биднүүсийн нөгөө нэг нэргүцгэлдэг ял хариу гэд нэрээ нууцлын юм нөө захаа хүмүүс явуулдаг. Зөндөө захаанууд ирсээр гэдэг уучлаарай дунд нь зөндөө захаа бол орхигдсан. Энэ үеиндээ олон хугацаанд түрэн завсарсан болохоор тэгсэн ч гэсэн хуучин подкастуудыг маань нөхөж сонсоод тэгээд подкастуудын тухаас тэгэл нэр ирүүлсэн мөсөндөө байсан шүү дээ. Тойрт би лөө. Тэгээд та нар подкаст яагаад хийхгүй байгаа юм бэ? Эхчлүү гурийн подкастыг сонсох туртай шүү. Амьдралд ойр зүйлс ярьдаг. Тэр цахаан уншдаг юмнууд дээр бас ингээд төстэй зүйлс байдаг учраас сонсох туртай байдаг мэдэг гэл хүмүүс бичсэн байсан. Мессежер. Тэгээд бодоол заавалтхаар нэг хийндээ гээл тэгэл сайн нөгөө нэг 2 сарын ихээр аялж явж муулын гэж мгил ерөөсөө амжихгүй явсараад одоо л нэг бололцоо гарч байна. Тэгээд хоёр хичээсээ өөрчлөлт гүсий. Тэг хоёр хич маань бичлэг хиймээр байсан бэлэн үе байсан байх би байгаагүй байх гэдэг. Тэг бүр мартсан биш. Мартсан. Одоо нэр ийм подкаст вэ л үү? Ийм дэлгөөнө гэж дүү бэ л үү гэдэг уу? Тийм. Зя би юга мессеж уншихад хоёрт. Тэтик. За, өнөөдөрний 2 мессеж сонгож авсан байгаа. Нэг нь болохоор хөнгөн мессеж байгаа. Арай хөнгөн одоо нөгөөдхийгээ бодвол нөгөөх нь болохоор жаахан хүнд байгаа. Альнаас нь эхлэх вэ? За та хоёр сонго. Хүндээс нь эхлэх үү хөнгөнөөс эхлэх үү? Хөнгөнөөс нь эхлэе. Хөнгөнөөс нь эхэлж байгаа л хүндрүүлээ. Аа. За. Зя. За, юу яасан? Сайн байна уу? Миний чатыг унших энэ өдрийн минь төргий. За би энийг уншихаас өмнө одоо нэг өмнө нь сонсоогүй байж байгаа өнөөдөр шинээр сонсч байгаа хүмүүс байл гээл нэг богинохон амар хурдан тайлбар хийчээ. Бид нэр яагаад энэ захиа уншаад байгаа вэ гэхэлэр бид нарт ихчдүү гуравт зориулаад төвшөөдөлгөөнд тас зориулаад зөндөө хүмүүс мессеж бичдэг. Тэгээд нэрийг мань нууцлаарай. А энэ нэг үлбэр дэг нууцлаарай. Харин энэ миний энэ захиаг уншаад миний захиан дээр миний кейсэн дээр та бүхэн өөртөө санд бодлыг хэлээчээ гэж ханддаг байгаа. А бид хэд болохоор мэрэгжлийн байдлаар одоо зөвлөгөө өнтөр өгч чадахгүй ч гэсэн өөртөөхөө одоо тодорхой хэмжээний туршлагаасаа бас үзэл бодлоо хуваалцаад зүр санал болгож өөр өөртөөхөө үзэл бодлыг хуваалцдаг байгаа. А хамгийн гол нь үзэж байгаа бас биш сонсож байгаа сонсогчид маань өөртөөхөө бас санал бодлыг хуваалцдаг байгаа. Ингээд олон хүний санал бодол дундаас бас нөгөө яахаа мэдэхгүй байгаа, гарах гарцаа олж харахгүй байгаа хараахан одоо хитүүс нэгдэж байгаа тий тэр хүмүүс маань энэ дундаас өөртөөхөө бас ямар нэг гаргалгааг олж хараасай гэж нэг жабахан жолоо тусалхах үднээс ийм подкаст хийд юм байгаа юм шүү. За одоо тэгээрсэн захианы нэг юм шиг. Дан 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 гэлээ явуулаад өөртөө. За сайн байна уу? Миний чатыг уушах энэ өдрийн мэндийг хүргэе. Учир нь их завгүй байдаг гэж
боддог болохоор шүү дээ. За. Би та гурыг байнга сонсдог. Чимээгүй л дэмжээл бөглөөнд машина барихдаа дуу сонсохгүй та гурын яриаг сонсоод үзэл байждаг хүн байна оо. Би өөр тохиолдолд байгаа зүйлээ хэлж зөвлөгөө авах гэсэн юм аа. Надад жоохон л цаг гаргаач ээ, please гэсэн юм. Би зүгээр л найзтай ярьж байгаа юм шиг энгийнээр бичиж болох уу? За, би 29 настай. Та бүхнийг хүндлээд та гэд биччихье аа. Аа, би сайн найзтай ярьж болох ч яагаад ч юм та нарт хэлмэрсэнэгдээд бичиж байна аа. Намайг олж уншина гэж итгэж байна. За, эхлээд бодохдоо жоохон хүүхчийг эвгүй ч юм уу гэж бодоод дөнгөж сая заяад юм уншихгүйсэн ч гэсэн хамаагүй бичээд үзье гэж бодсон юм аа. За, би найз залуутайгаа үерхэд 5 сар гарсан болж байгаа. 5 сар. Би тэр маш сайн харилцаатай байдаг. Хаяадаа л миний ааш хөдлөд жоохон маргалддаг. Тэмсүртэй биш л дээ. Миний ууралдаг нь зөвхөн надад цаг гарахгүй байна аа. Уулцсангүй гэж л ууралдаг. Тэрнээс биш ийшээ явъя, ийм юм аваад үг, тэгээд үг гэдэг ч юм уу, тэгж юурээсээ аашилтгүй. Зүгээр л уулзахыг л хүсдэг. Учир нь тэр маань их завгүй ажилтай. Одоо нөгөө корона гээд ажил нь бүр их болоод хонж өнжиж ажилтдаг болохоор надад цаг гаргаж чаддгүй л дээ. Бараг 7 хоногт 2 уулздаг. Тэгсэн сая 3 сарын 6-нд намайг ирж аваад хүргэж өгөөд харьлаа амарлаа гэдэл бушуухан болох гэдээсэн. Тэгэхээр миний уур хүрээд 10 минут байхгүй чамтай л уулзах гэж ахуулж ийн. Ингээл болох байсан юм бол өөрөө чарчиж чадна мэдүү гэж уурлсан. Нилийн өндөр дугаар уурлсан гинэ. За, тий би албаар машина үлдээгээд найз залуутайгаа уулзах гэж байсан. Албаар ахуулсан юм л да. Учир нь бид хоёр дараа өдөр нь хамтдаа хоногдох гэж байсан чинь тэр манай ажил дээрээ хоног хуваартаа болоод тэгээд тайл 2-3 хоногийн дараа уулзах болсон гинэ л дээ. Тэгээд явлаа гэж хэлэхээр нь уур хүрээд хаалгын цаваад буучлаа. Гэртээ ороод бүгэн гомдсон чат бичээд орхицсан. Маргааш нь миний чатыг синдэд бүр игнор хийсэн байсан. Би юм бичсэн ч тэрэнд очихооргүй болгоцсон байсан. Маргааш нь ажил дээрээ хонж байгаа юм чинь гээд би хоол игээд очлоо. Гадаа нь цаг хүлээлээ, гарч ирдэггүй, уцаа автгүй, жижигшн хоол үлдээчлээ. Ирлээ, тэгээд 5 хоног би залглаа, бичлээ. Ямар шаруу байхгүй 7 хоног. 7 хоног дээрээ надад одоохондоо төр тустай байя. Би чамайг тонирхаад надад зүгээр л гомдлоод байгааг мэдж байгаа мөртлөө чамд яагаад уурлаад байгааг мэдэхгүй байна. Хэсэг хугацаанд өөрийгөө юу хүсэж байгаагаа мэдээтхийа гэсэн. Найз залуу. Тэгэд би хэд хоног хүлээсэн дахиад өөрөө яваад очисон уулцсан гэтэл ярилцмааргүй байна. Зүгээр хэсэг тустай баймаар байна. Би ямар нэг хүнтэй хамт баймааргүй байна гэд намайг юусоо өгөөсгээ зөрүүдлээд байсан. Тэгэхээр би ойлглаа хараа чи эмөр би хүлээгээл байж гисэн чи хүлээхч хэрэггүй гэх утгатай юм ярьсан. Тэг яг ямар байгаа юу болсын гэхээр чамаас болоогүй зүгээр л юм ярмааргүй байна. Ажил ихтэй байхад яагаад гэдэг үг сонсохоос ч дургүй урж ийна гэл цааргалаад ямар ч шийдвэр сурахгүй байна. Би 3 их сургууль төгссөн. Монголоо болон Бээжингт сурч төгссөн. Тэгээд 2 мэрэгчлэлтэй надад Бээжингт ажиллах санал ирж ирсэн. Оюутлахад ажиллах санал ирж ирсэн. Гэтэл би найз залуугаасаа болоо холдмааргүй байсан болохоор хоёуланд нь татгал цайр өгсөн. Би өөрийгөө бодоод гоё ажилд яваад өчих болох л байсан. Гэтэ би тэгээгүй. Би одоо хүнтэй сууж тааш болж байвал хүүхдтэй болъё л гэж боддог. Сургууль гэж жоохон оройтсан байх л да. Тэгтэл би өөрийгөө тэгж боддгоо хүмүүс яг тэгэд байдаг юм оройтсан гэд. Харин энэ найз залуутайгаа бүгдийг яг ингэ төсөөлжсэн шиг гоёороо суун гэж бодож байтал генетл намайг түлхээд байгаа болохоор би маш их сэтгэлээр унаад им маш эмзэг хүлээж аваад бүр ус тасанд ч орохгүй үнэн одоо хүнд төрлийн байдалд орчход байна. Одоо би зөндөө гуйж бүх зүйлийг өөрийн буруу гэдээ өөрчлөлт хуугаад надад бити ингэж хатуурхалтаа гэд нөгөө амар бардам зантай хүн чинь байхгүй ойлж унжаад гуйгаад байхдаа л надад хатуурхаад байна. Тэр маань сэтгэл зүйч болон сэтгүүлч мэрэгчлээ болохоор одоо нөгөө нэг эрүүл мэндийн юунд ажилтг юм шиг үүштэй ямарчсан цагдаагийн байгуулт ч юм уу гэдэг. Ямарсан яг одоо энэ короны үеийн юунд дээр ажиллаж байгаа юм бэ? Гэхдээ мэрэгчлэл нь сэтгүүлч болон сэтгэл зүйч юм байна л да. Тэгээ тийм болохоор юмыг ингэж дэврүүлж бодож цаг шаардлагатай байдсан болоо. Би хэлж ярьж байгаагаас нь юм ойлгохгүй л байна. Зүгээр л ярмааргүй байдаг гэх юм. Уулзъя гэхээр уулзахгүй гэл тэр маа ном бичдэг, шүлэг зохиох, өгүүлэг бичих энэ төр гэл их сайн. Гур надад хайртай гэж олон удаа шүлэг зориулж бичижсэн.
Тэгээ одоо яг энэ хүнд үедээ тэрний ха надад зориулсан шүлгийг нь би уншаад ингэж биччихсэн хүн арайч ингэж одоо бүр салан гэж бодохгүй байна аа гэж өөрийгөө тайвшруулад байж гин аа. За тэгээд өмнө нь болохоор гэр бүлийнхэндээ би ерөөсөө нэг олон хүнтэй өрөх чаагагүй гэрийнхэндээ найз залуугаа танилцуулаагүй. Танилцуулж байгаагүй. Энэ найз залуугаа ээж автаа хэлчихсэн. Тэгээд аав ээж нь нэлээ хатуу. Тэгээд тийм болохоор одоо ингээд нэг хүнтэйгээ дөнгөж ерөхөө сална гэдэг ингээд тэр талаас хэцүү байна. Би одоо яах одоо жоохон өөр таг болоод араас нь бичгүү залгах залгахгүй байвал эргээд хэвэндээ орох юм болов уу эсвэл орхичиг гэхэр бүр цаашаа тэр чигтээ явчих юм болов уу гэж айгаад бах юм. Та гурван маа надад зөвлөөч яавал дэрвэ намайг ийм юм битсэн гэж хүн ийм зөвлөгөө өгнө гэж найдаж байна гэсэн. За ийм зүйл явтгалцсан. Зөвлөөр зөвлөсөн ба шьд. Тийм аа манай хоёр захиаг ерөнхийд олон шиг ойлгоцсон тий. Дахиж лавлаж асуух зүйл байна. Ойлгоцсон. Окей. Мм. Тэ цацаа эхлэх яриа. Насныхаа нам бүтэх байгаад. Тийм. Одоо яг ингээд за 2 3 өнцгөөс нь ярьж үзье гэж бодож байна заа ёо. За. За нийт талаасаа магадгүй энэ хүн энэ охин маань өөрөө залхаас байж магадгүй юм шиг надад санагдлаа. Аха. Өөрөө анхнаас энэ хүнтэйгээ сууна гэд бодцсон. Тэгээд өөрөө олон хүнтэй найзалж байгаагүй учраас нэг ихтэй хүнтэй ингээ ойртоод бүр татн ингээ харилцаанд, секси харилцаа барилцаанд ороод ингээ татн болоод ирэхээрээ тэгээд бүх юм ингээ зориулаад яг ингээд нэг өөрийг яг энэ хүнтэй сууна гэд төсөөлөд ойлгоцсон. Аกтал нөгөө хүн нь бол зүгээр одоо яг тийм утгаар найзлаагүй ч гэж болно шүү дээ. Тэр нөгөө хүний хувьд бол ямар ч байр суурь байсан байж болно. Энэ нөгөө эмгтэйгээ хөдөлгөхөөр бүр ингээ бүх юмаа зориулсан учраас аюу хүлээлттэй, аюу сэтгэлээ гаргадаг. Тэгээд аюу хэм шаарддаг. Яг тэрний хадаагүй. Тэгэл тэрэнд нь үрэхгүй болохоор бас одоо яадгийн их гомдлж янз бүрийн мэрдэг байсан ч юм уу. Тэгээд жоохон надад л нэг тийм бас залхаац юм шиг надад санагдлаа. Тэгээд өөр ингээ гой хоёр сайхан сургалт өрчөөд яг хоёр тухайн үедээ сэтгэл хүмүүс ойлгохгүй ах л да одоо яг би ч гэсэн 28 9 настай байх та тэгэл нэг хүн тайртай бол бас ажил мэжлийн орхиод бас яах ч үгүй нэлээ ер нь гэтээ энэ охин гэлтгүү өөр босоо тогтоод да гэж бас хэлмээр санагдсаад байгаа байхгүй сая яриаг нь сонсоод ингээд яг нэг хүний нэг ихтэй хүний төлөө яг өөрөх нь нөхөр болох уу гэн тодорхойгүй юм хүний байхад өөрөө тийм юм байхад ийм сайхан ажлын саналууд ирэхэд тэр ажлын ажлуудыг ингэж одоо юу гэдэг ажлын саналаас татгалзаж зөвхөн энэ хүний төлөө амьдарч байгаа юм шиг ингэж өөрийгөө золиослох тийм хэрэггүй шүү. Тэг яг бодит амьдрал дээр ингээл амьдраад эхлэхэд цаад ирчүүдээс чи олон янзын ааш аяг гарна. Тэгэл тэр үед хин хохроод үлдэхүү, эмгтэл хохроод үлддэн штэ ер нь. Тэ? Тэгээ тэр ажил мэжлээ тгийж яадаг бол та харамсалтай л байна. Тгийж сайхан сургуулууд төгсчөөд. Тэгээ бас нэг талаараа хитрхи ингээд араас нь гуйж говшиж уучлалт нэг удаа гуйлаа. Тэгээд нөгөө үн эргээд битгий ингэж яа гэд ингэ хэлсэн байхад дахин дахин ажил дээр нь очивол араас нь мессеж өчөөл ингээл бас арай л өөрийнхөө үн цэнийг бас хэтэрхий доош нь хийгээд байгаа юм шиг надад санагдаад юм. Энэ чинь бас нэг эмгтэн хүн байна да. Тэгээд угаасаа тэр эрэгтэй хүн чинь дургүй байгаа бол тэгээд зүгээр баг орхицсан дээр ахгүй юу. Тэгээд бас нэг эрэгтэй хүн бас ингэдэж штэ ингээд нэг яг нэг ярих сонирхолгүй яг нэг өөрт нь таалагдахгүй байгаа үед эрэгтэй хүн угаасаа нэг юм гадуур хань босгочоод юу ч ярихгүй ингээл юу ч тайлбарлахгүй нэг юм чив чимиг болчдөг шүү дээ. Тэгэд энэ яг тэр шалтгаан нь өөр энэ хүүхнээс болсон юм уу эсвэл үнэхээр тэр ажлын ачаалаас болсон юм уу яг тодорхой хэмжээнд тэр ажлын ачаал нөлөөлж байгаа ч гэсэн энэ хүн өөр ингээ өгөндө бүр хилцэн байна шүү дээ. Намааг баг хүлээх хэрэггүй гэд өөрө хилцэн байна гэдэг чинь ер нь салах бодолтой л байгаа юм шүү. Би бол тийж л ойлгож байна. Тэгэхээр нэг тийж амар гордлохгүйгээр тэгээд энэ бас нөгөө талаараа энэ хүн бас ээж авдаа хэлэхээс айгаад байна гэдэг байгаа байхгүй юу. Юунаас нэг тийм одоо нэг хүнтэй найзалж байгаа л салаал үз тийч mm-hmm. амьдрал байдаг л асуудал шүү дээ. Ямар үхээд эрүүл мэндээр хохроод ямар нэг юм болчиход байгаа ш. Зүгээр салах нийлхэл ийм асуудал дараа нь ахиад өөр гой сонголт гарч ирж болно шүү дээ. Нас нь бүр амар тийм хөшүүн биш гэдэг байгаа 29 настай гэдэг чинь гайгүй л боломжтой л нас шүү дээ. Тэгэхээр одоо ингэж
өөрийн тоохгүй ингэж хандж байгаа, ингэж доорд үзэж байгаа үнтэй тэгэж өөрийгөө доош нь хийж ингэж хандна гэж одоо юу ч хийдээ. Тэгэж өөрийгөө бүр доош нь хийж болохгүй миний бодлоорлоо. Жохон өөргөө жохон дээшийгээ ингэж эмнээс илүү залуу тас учрч олно гэдэг үүднээс. Тэгээд бас нөгөө талаараа өөр хүмүүстэй болцсон юм шүү. Эсвэл амар та яс ажиллаа шүү. Гэхдээ бас тэгж бодогдохоор л байгаа. Жохон талаас нь би яриад нь шүү дээ. Өөр хүмүүстэй олцоод тэрнээс өөр хүмүүгүй бол эн чинь сексийнхаа үүднээс ч гэсэн энэ хүн чинь цаанаасаа би физиологийн шаардаад энэ хүнтэй уулзуулт юм байгаа сте сексийн их гэд. Тэгэд чинь уулзахгүй учрахгүй ингэж дүүлж цухтаад байна гэдэг чинь бас нэг өөр асуудал цаана байна үгүй юу гэдэг хар сэжиг төрж байгаа байхгүй. Тэг ер нь л бол зүгээр аль аль өнцгөөс нь бодсон ч гэсэн энэ хүүхнийг бол нэг тийм одоо яг одоо бол нэг чухал давж үзгээ болцсон байна. Урд нь бол яг хайртай байсан бич болно ах эхлэхтэй. Яг одоогийн ингэж гарч байгаа ингэж шинж тэмдэг ярьж байгаа зүйлийг харахаар одоо бол нэг тийм энэ хүүхэн бол тэр хүний үед нэг чухал байр суурь биш болцсон л юм шигс надад санагдчихэж байна. Тэр одоо эсвэл сэтгэлээ татаад өөрийнхөө ажил төрлийг бодоод хийх юмаа хийгээл цаашаа дараагийн алхам руугаа шилжсэн дээр хаал гэж бодчих. Аа. Тийә, маш тагч. Тэр ерхийд бол тийм цацалтай ер нь оролцол бодчих. Аа. Тэр юм бол бас ингээд яг сонсохоор жоохон залхаатсан юм шиг л сонсогдож байна. Одоо битсэн байдлаас нь. Аа, дахиад яг модалтдаг, модалцгаараа миний уулснаас болдог гэдэгтэйсэн шүү дээ. Тэгэхээр нөгөөс нь нэг тийм тохиол энэ юм хам бичдэг энэ гэхээр их дотроо тунгаа бяцлагдаг ч гэх юм уу тийм тогшоод бол хүн юм шиг санагдлаа. Тэгээд очиргүй юм хам айл гаргаал те ярьж мараад л хэрүүл ам хийгээд л бийдгүй төрлийн юм шиг надад зүр тэгж л санагдлаа. Тэгээд өөрөө мэрэгжил сэтгэлөөч сүүлчихсэн шүү. Тэгэхээр тийм дотроо юм хам тунгааж бодож яг сайн бодож тунгааж ийч тэгээд эцэстэн шийдвэр гаргадаг төрлийн дүүч хүн юм шиг нөгөө хэрэгтэй. А тэгэхээр эмэгтэй нь болохоор жоохон тийм төргөн ингээл одоо өөрөө үзэл бодол одоо өөрөө нөө батсан санаа төргөн төрг илэрхийлээл би энмаран тэгмаран ч гэдэм юм ингээд идэг тэрнээсээ болоод нөгөө хүний жоохон залхаацсан дуу ч юм шиг надад жоохон тэгжэл санагдлаа. Тэг яг одоо шүлэг мүлэг цохоож ингээд зөндөө гойгой шүлэг цохоож бичиж өгчээс тэгэхээр хайргүй биш хайртай л байсан байх гэдэг аахгүй. Тэгээ 5 сар үргэж чинь тэгэхээр юм ч бас айгүй дуу хугацаа шүү ер нь бол. Тэгээд тэгэхээр юу юуг бас нэрэл ардаас нь гоож гувшаал те юу юуг өөртөө хамаг буруу тохоол миний буруу намайг уучлаач би тэгэж ингэхгүй ч гэдэм юм уу ингээд бас нэр үнцний юу юуг алдаад байх бас шаардлагатай юм биш хаа тэгээд жоохон харцнаад энэ хоорондоо жоохон сэтгэл санаагаа өөр юмд одоо төвлөрүүлээд жоохон нөгөө хүнээ жоохон орхиод үтсэн дээр хаа тэгээд үнэхээр нөгөө залуу үнэхээр хайртай алдаж болохгүй маа энэ нэмэлтэйгээ би найз бүтгүүг алдах ёсгүй маа гэдгээ мэдээд ухаараач гэх юм уу бодоо тунгаагаа шийдвэр гаргах юм бол буцаад ямар нэгэн байдлаар ямар ч хугацааны дараа буцаад эргэх боломжтой шүү дээ. Тэгээд одоогийн нөхцөл байдал чинь Монгол дугаасаа коронавирус гээл Монгол төлөв хаасаг бол ингээл амар л онцгой байдал зааралтай амар асуудалтай. Үнэхээр нөхөр нь одоо найз залуу нь тийм чухал алдах ашигтай. Тэгээд яг тийм маш таагүй ачаалттай ажиллаж байгаа бол бас тэрийн уг нь тодорхой хэмжээг нь ойлгохгүй л бол бас хэцүү л юм. Одоогийн нөхцөл байдал цаана нэг үл хит байгаа болохоор тэгээд тажиуд нь бас нэг юм гээл чи надад цаа гарга инээтрэ гээл гомшихноо дахаар хинтчихэл ер нь төвхтэл санагдах юм ажил ийм амар асуудал яж байгаа. Тэгэхээр ер нь бол миний зүгээс бол хэрв би оронд нь байсан бол би зүгээрс тэгэл яаж би өөртөө хэцүү байс яаж чи ингээд дотроо шаналж ясан би зүгээр яаж игээл хайхал орхихал тэгэл цагт юу болохыг тэгэл цаг хугацаа л харуулж та. Тэр үед нь нөгөөт нь буцаж ирээд за би тэр үед ингэсэн байна. Одоо буруу шийдвэр гаргаа ингээд чамаг гондоос мэд юу гэдэг. Ямар нэгэн байдлаар уучлалтгүйгээр буцаад ирэхэд нь хараа юу ч хэлэхгүй тэрээ бодоол юу гэж яаж хүлээж авах вэ те. Тэгэл байж ямар юм шиг би байсан бол тэгхил юм шиг надад санагдчихсэн шээ. Би бас нэг нэмэлчихв үү. Тэг тэг. Ер нь бол зүгээр би тгийч л удаа тань л да энэ нөгөө эргэтийнх нь хувьд яг анх бол зүгээр ингээл хараад одоо юунд нь чиний юмд нь татагдаал ингээл дурлал дурлсан л юм биш үү бүрээ тэрийг бол нэг хайр гэж бол бас хэлгээд хэцүү байгаа юм бодоод хараа хугацааны үед ч гэсэндээ зүгээр дурлсан юм шиг байна тэгчээд
Тэгээ яг ингээд нөгөө хамт ингээд хамт байгаад харилцаанд ороод ихсэнгүүт л ерөөхдөө эмгтээ тал маань эргэтэй дэ нэг тийм бас яг тийм гоё яг гүнзгий сэтгэл үлдээ чадаа үнэхээр таалагдааг юм шүү баг. Яг гаргаж байгаа зан шарагтар ч юм уу тий. Ямар нэг юм өөртөө таалагдаагүй болол тэрнээс өөртөө таалагдж байгаа бол эргэтэй хүн хэвээ ямар нэгэн аргаар л араас нь гуйгаал говшаал ингээл хөөцөлдөл ин өөрөө болгодог штэ. Тэгэхээр яг тэхгүй байх гэдэг чинь л нэг юм л таалагдахгүй л байх гэсэн үг л дээ. Гэж л би ойлгож байна. Тэгээд дээрэс нь ер нь ингээд өөрийн амьдрал дээр тэр одоо одоо өөр бусад миний эргэн тойрны зөндөө л хүмүүс сайн хараад найз нөхөд тээ. Ингээд анзаарчихт ер нь эмхтэй хүмүүс тийм хийх шаардлага тавьдаг. Хийх өөртөө нийцүүлгээ заавал нөгөө нь өөрчлөхгүй л тийм. Хийх тийм шаардлага тавих ер нь эрэгтэй хүнд ер нь таалагддаг юм байлээ тийм. Эрэгтэй хүнийг тэр нэг айгу унтууцдаг. Эмхтэй хүн бол заавал өөртөө таалагдуулах гал нь шүү дээ. Одоо өөр хаан өсөл сонирхолд нийцүүлэх гэл чи гэсэн гоо чи гэсэн гоо намаа гэсэн гоо гэсэн гоо гэл шаардлага тавих тусам л ер нь эрэгтэй хүмүүс боломж холддог. Тэгээд ер нь бол таалагддаг юм байлээ эрэгтэй хүмүүс миний л ажигласнаар. Тэгэхээр эмгтээчүүд бас нэг ааш авраа жоохон татмаар байгаамаа. Зарим нэг ааштай эмгтээч. Хаан аашлах уу? Хаан бас дуугаа ачих уу? Тэр нь бас тэгээд бүгдэнд нь л хамааралтай л да. Надад ч хамааралтай. Хаа яас яг нөгөө юу гэдгэлээ. Контрол алтраа тал аашлах уу байна байна. Өвч хөдлөд. Тэрийг л өнийн эмгтээчүүдийн тийм юм төрлөх цаан юм шиг баядраа тий. Эмгтээчүүдээс нэг жоохон онцлог. За бэлгэмээ явж чадчих. За би таартай бол 100% санал хэлж гинөө. Хоёрын цэцэгч ярьсан, мартагч ярьсан бүх юмтэй л яг санал нийлж гин. Дээрээс нь яг нэмээд хэлэхэд нөгөө юу байсан мэж магадгүй те. Энэ залуу нь өмнө нь юу нэг ганц би байсан юм шүү. Одоо чирээд эмэгтэй өөрөө 29 настай гэхэлэр залуу бас тэр ханзаны л байгаа ч гэсэн өөрөөс нь ах ч юм уу дүү ч юм уу те. Тэр ханзаны л аа. Тэгэхээр нөгөө ганц би байгаад утсан мэж магадгүй шүү те. Тэгэхээр нөө амир өөрөө хараа ирэх чөлөөтэй яг ажиллаа ингээд хийгээд амьдралаа ингээд өөрөө хараа чөлөөтэй байж итэл одоо 5 сар гэдэг чинь бол ингээд яг бодглоор карантин мэрэнтийн гэхлээр чинь одоо энэ хоёрын яг үргэсэн дотн байсан хугацаа магадгүй 2 сар ч гэж магадгүй тий. Тэгээд сүүлийн одоо нэг 2-3 сар нь одоо жоохон ажил ихтэй энэ төр байгаа 7 хоногт 2 удаа мод уулзсан гэхээр айгүй богинохон баг уулзчихсан байж шүү дээ. Тэр ихний нэг 2 сар л одоо ийд нөгөө нэг дурласан мурласан байх үедээ ингээм хамттай байгаад явандаа нөгөө нэг өөрийнх нь ганц бие байхтай ингээд тасцсан байсан тасал болцсон байсан тэр нөгөө орон зайруун ингээд хин нэгэн дураараа байн байн ингээд наттай уулзаач ирээч аваач тэгээж ингээч гэдэвэл хинжлэ эргэтэй ч гэлтгүй эмхтэй өн төрлөө амир сүүл рүү гажихан бараг ер нь яах гэж бараг хүнтэй нийлээд байна ухаан юм бодогдохоор санагдах баха. Яг нэг орчинд нэг амьдралын маяг тассан байж тал ингээд шинэ юм тасах чинь жоохон хэцүү идэх ч тээ. Ялангуяа яг одоогийн цаг үед бол амир ажил ихтэй мэдээж цаанаас ингээд ажлын стресс бол маш их баах яг ийм нөхцөл байдал. Тэгээ энэ үед бол аль болох гоншгонохгүй байгаал ингээд хатсанах юм бол тэгээд арай өөр байх юм болов уу тэгээд байн байн ингээд нөгөө уулзмаар байна намайг таасангуудаар арай гэдэг талаар сүлдээ нөгөө удаагүйс арилцсан юм жугасаа эхлээд нэг удаагүйс юм чинь амар хортон өөрөөсөө төлөксөн байхаа л гэж блог тэгж ойлгож байна. А тэгээд юу аав ээжийн тал дээр бизаачтай яг санал нийлж байна. Заавал аав ээжтэйгээ танилцуулсан л учраас би нүнтэй суух хөстө нийлэх хөстө гэж хизээч бодож болохгүй хаа. Тийм сонголтыг хийх гэдэг чи өөр амар буруу шүү дээ. Өөрийнхөө ирээдүй, өөрийнхөө надтай ирээд цаашдаа зохицох уу, энэ хүн намайг цаашаа хайрлах уу, би хайрлах уу гэдэг энэ зүйлүүд нь тодорхой болоогүй бүх юм нь бит хоёрын ирээдүйн зорилго нийцэх үү, энэ хүний үзэл бодол юу вэ яавэ? Тэр нь тодорхойгүй байхад аав ээжтэй хилцээ учраас энэ хүнтэй би ингээд үргэлжлүүлэх хэрэгтэй гэсэн энэ бодол ер нь ямар ч эмхтэй хүн хизээч битэн ингэж бодосой л гэж бодож байна. Өөрийнхөө үзэл бодол өөрийнхөө цаашдын тэр үнтэй байх уу хэсэг нь чухал болохоос биш аав ээжээс болж одоо тэр үнийгээ шууд ингээд өргөжлүүлээд үерхэд сууна гэдэг бол жоохон тийм л санагдлаа. А тэгээд энэ дэр ингэсэн мэсэн штэ нөгөө нэг юу нэ авахуулаа тэг хөргүүлсэн гэдэг ингэсэн мэсэн штэ өөрөө албаар нэг машин орхиод авахуулсан хүмүүс ингээд тэгэхээр тэр хүн тэнд уулзаагүй тэгэд 10 минут ч уулзаагүй намайг ядраад байна нэг юу гэ болгсон гэдэг чинь шүү дээ.
Тэгэхээр яг тэр өдрийн нөгөө нэг тэгж болохт нь би ингээд ууртаа гарч одоо дүнгэж уулзчаад яламала гэж хэлэхдээ амир чанга дуугаар хэлсэн гэдэг тэрнээс олчлаа гэж бодоод тэр охин бодоодох шиг байна. Тэгээ араас нь мессеж ирсэн тий. Миний бодлоор зөвхөн тэрнээс болоогүй хаа. Тэр аль үжээл өмнө тий тэр бодол мэдрэмж тэр залууд аль үжээл төрсэн байсан. Тэгээд машин дээрсэн ухраас нь очиж аваад гялсхан хүргэж өгөх гэтэл нөгөө охин маань ингээд дахиад нөгөө нэг залхацсан байсан үгнүүдээ хэлээл тэ намайг таахгүй нь уулзахгүй нь 10 минут уулзахын орон дараараа гэл ингээд бүр өөстэй бараг л эцйн цэгтэн тултал дургуслын хүргэсэн биш магадгүй юм шиг санагдлаа надад. Аль эртнээс л уулзаад тэр нь бохимдал явж исэн байх гэж одоо бичсэн юм би бол тэгж анзаарлаа. Тэрнээс яг зөвхөн тэр өдрийн зүйлээс болж уурлаад байгаа ч юм бол бас биш л ах. Тэгээд нөгөө нэг юу яна sorry. Оо ярэ. Нөгөө нэг яасан бэ шүү дээ. Би чамаа ингээд надад танаад ингээд гондоод ингээд байгаа ч юм би ойлгож байна. Гэтэл би чамд яагаад уурлаад байгаа би ойлгохгүй байна. Тэгээд надад ч хэцүү байсан байгаа шүү дээ. Тэгэхээр яг магадгүй нэр надад хүн чинь юмыг ингээд чинь удаан тунгааж бодож шийдвэр гаргадаг төрлийн хүмүүс байдаг шүү дээ. Татгшоно тий бодож иж яах вэ? Айгүй удаан юм бодож иж нөө 7 хэмжээш нэг огтлтой төрлийн хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ тийм хүмүүс бас ингээд нэг хоёрцсон за энэ эмгэгтэй чи яг зөв хүн мөн үү биш үү гэж айгүй бол дотроо одоо нөгөө эмгэгтэйг ойлгоод байна шүү дээ. Гомдлоод надад гомдлоод ингээд байгаа гэдэг нь ойлгоод байгаа юм нэ. Нөгөө залуугаад уур нь хүрээд ингээд цуг баймаргүй байгаа даа шүү. Тэгэхээр бас өөрөө аяга ойлгохгүй. Тэгэхээр нэрэл тэр хүн хугацааг нь хөчгөл тө, тий. Тэгэл хэсэг хугацааны дараа юу болох нь тодорхой болчихоор л асуудал юм шиг харагдаж байна. Тэгээд энэ үед найл айлын төвчөртэй байгаад одоо холбоогүй. Тэгээд үнэхээр нэрээ хайртай бол тэр хүн нэм хугацаанд эрэхтэн бол за энэ хүмүүс би амьдарч чадахгүй маа гэдгийг үнэхээр ойлгоод буцаад ирэндээ хайртай болоо. Тэгээд хүн хамгийн гол нь одоо нөгөө сонсчод нөгөө эмхтэй юм бас юу юуг нөгөө өөр хүн амьтантай болсон юм биш байгаа гэж би төрүүлсэн. Бас мессеж өчгөөд чи одоо өөр хүн амьтантай болсон мөгөө бас хэрүүлгийг унтах үү яа. Харин би таныг та ясаа ичлээ гэсэн шүү дээ. Гэхдээ харин тийм хамгийн гол нь хараа эмэлтэйгийн талаас амар их төвчээртэй зүгээр орхичмаар байна. Миний бодлоор зүгээр түр хайр. Нөгөө хүндээ зүгээр хугацааг нь орхиод өөрөө тэр хоорондоо яадаг юм. Тэгээ одоо сонсож байгаа сонсогчид маань бид гур бол зүгээр л эмэгтэй хүний ха зүгээс ээж хүний эхнэр хүний одоо эмэгтэй хүний зүгээсээ өөртөө хаан зүгээр юунуудаа саналуудаа л ин санал болгож байгаа юм шүү. Тэрнээс л яг тэгээч яг одоо ингэч тэгч гэж бол тулгаагүй. Тэгээд манай яг энэ захаа бицэн эзэн маань өөрөө авах гэхээр хандна байх. Тэ? Тэгээд бас нэг юмыг бас нэг дахиад нэг тодруулаад хэлгийг бол миний бодлоор би бас ингэж бодож байна. Тэр эрэхтэй яг тэр эмэгтэйгийн ботсон шиг байх албагүй. А биднэрийн ботсон шиг ч байх албагүй. Тэр хүний хүнийг тэр хүн одоо найз охин нь бүрэн таньж нээж мдэг байхад дөнгөс сонсон бид гурав бол таньж нээж мэдэж ярина гэж бол байхгүй. Тэгэхээр тэр залуу яг тэр охины хүссэн шиг ингээд өөрт нь тогтмол цагийг гаргаж чаддаг хүн байх албагүй. Тэр хүн ям тэр хүн чинь өөрөө бүр шал өөр төрлийн хүн байж болно шүү дээ. Тэгэхүнд нөгөө охин ч юм болохоор өөрийнхөө мэддэг, өөрийнхөө одоо нөгөө тарихаар, өөрийнхөө сэтгэлгээгээр энэ хүн надад цаг гаргах л ёстой гэж хараад яг ийм хитцүү юм ажлын цаг үетэй байсан ч гэсэн, ядарсан ч гэсэн, ажилтай байсан ч гэсэн найз охин л юм чинь надад уулзах л ёстой гэсэн ийм үзлэр нөгөө өнрөө ингэ дайраадах юм бол тэр хүн чинь дотроо шал өөр юм бодсон, шал өөр хүн байж болно шүү дээ. Нөгөө хүн болохоор дотроо энэ цаг хугацаанд найз охин намайг ойлгох ёстой. Намайг ингэ чөлөөлөд харин ч бүр надад тий намайг яаж ингэ амар тайван ийм их ажилтай ээж аваа гэртэ харахад ингэ намайг ойлгодог байх хэрэгтэй гэж ботцсон ч байгаа юм билүү тий ингэ нөө ойлголтын зөрүү хоорондоос ярилцаагүй магадгүй хоорондоо сайн нээлттэй байгаагүйгэн үднэс ингэ бие биенээ гэ бүрэн танаагүй үднэс ингэ үл ойлголцол дунд нь бас байгаад ч магадгүй тэгэхээр заавал өөрийнхоороо байлах гал дайраад надад цаг гаргаагүй учраас эсвэл тэр тэгсэнгүү уул надад хайртай байсан штэ шүлэгэн дээр тийм байсан штэ ч гэдэм үү те хит өөрийнхоо ингээд одоо нөгөө яаран дүгнээд бол хэрэггүй л ах гэж бодож байна. Тэгэхээр цаг хугацаа угаасаа харуулсан даа тэр хүний тийм ямар яг яагаад байсан гэдгийг нь. Аа. За уучлаарай би гэл. Төвшөө. Дэгнэс ирсэн үү? Дэгнэс ирсэн. Хуй. Хараа ажиллаа хэлдэе. Яг энэ дэгнэс ирдэг байхгүй. Зя үргэлээ. Зя. Зя хоёр дахь нь юу шүү? Мм хүндэн уу? За хөндрөө орлоо шүү.
За. За сайн байна уу? Би таны та бүхний подкастыг сонсдог, влог үздэгээ гин. За, надад нэг асуулт байна. За, энэ асуултын хариуг би бүр олохоо байла. Би дөнгөж 20 настай. Тэгээд дөрөвдүгээр курст сурахаар байсан уул нь л данч одоо нөгөө нөхөртэй хүүхдтэй болсон болохоор хүүхдтэй хараад гэртээ байгаа. За тэр яхаа гол юм а бичи гинэ. За би нөхөртэйгөө жил гарган үерхэж байгаад жирэмсэн болбоо. Тэгээд одоо тэр үед найз залуу байсан. Тэгэд найз залуудаа хилтэл наад хүүхд чинь миний хүүхд мүү юм уу гэх асуултыг голыг юм гоготтол асууж хэрэгсэн. Би мэдээж маш их гомдож уралж үнэд орж байсан. Тэгээд тэр зундаа багтаагаад гэр гэрийнхэнтэйгээ танилцгаагаад хадаг яндар болсон. Тэгээд бид хоёр 8 сараас нь тэгээд тэр зунаас нь эхлээд хамт амьдрахаар болвоо. Уусаа бид хоёр нэг дотн биш намайг жирэмсэн байхад нэг анхаарал тавихгүй хамт байдаггүй байсан болохоор өдөрт нэг л удаа яс болгож уцаар ярьдаг байв. Төгсөв ин тэгээд жирэмсэн байхдаа тустай амьдэрдэг гэсэн юм уу? Тустай байжгаад нэг гэрт орсон юм байна. Жирэмсэн болоо жирэмсэн гэдгийг хэлээд хоёр гэрээнда нөхөр нь эхлээд миний хөт муу юм уу гэж хэлээд хоорондоо жаахан асуудалтай байж байгаа. Тэгээд дарааний нөхөө уучлаад тэгээд тэр зундаа багтаад гэр ирийнхэнтэйгээ танилцаад тэр зундаа тэгээд 8 сард нь хамт амьдрахаар болсон гин. За угаасаа бид хоёр нэг дотн биш намайг жирэмсэн байхад нэг анхаарал тавихгүй хамт байдгүй байсан болохоор өдөрт нэг л удаа ясаблаж уцаар ярьдаг байваа. Тэгээд ямар ч байсан нүү хамт амьдрахаар болоод намайг хөдөө агаарт бай гэдэл хөдөө явуулчихсан гинэ. Хамт амьдрахаар болтол хөдөө агаарт гарсан дээр хөдөө явуулсан гинэ. Нэг өдөр манай хүн хүний хормонд яваад согтуу ирж гинэ. Төрцөн байгаа мó төрөг байгаа мó? Төрөг байгаа. Аа. Агаарт бай гинэ. За нэг өдөр нөхөр нь хормонд яваад ирсэн чинь согтуу ирээд ирсэн гинэ. Тэгээд согтуу ирэнгүүт нь эхнэр нь согтуу байгааг нь далиндуулаад утсыг шалгаж гинэ. Утсыг нь шалгасан байна. За гítэл за ингээм амар уйлж байгаа эможинууд байна. Аим шигтэй бүр өөрөөсөө хид дахин ихч хүүхэнтэй унтаж хевтээд бибидээ сайхан таашаал өгдөг чамд хайртай чамтай сексиг сайхан байсан гэх мэт аим шигтэй чатуудыг уншлаа. Хажуугаар нь манай нөгөө ангийн охинтой бас маш олон хүүхэнтэй зэрэг зэрэг чаталсан байсан гинэ. Би энийг нь уншаад маш их гомдоод яхаа мэдгүй шокнд орсон. Ингэж яагаад хугацаанаасаа эрт төрчих вий гэж айгаад уурлаж нөхөртөө чатыг нь уншсандаа хэлсэн. Тэгтэл за уучлаарай би дахиж ийм алдаа гарахгүй хичээнэ гэж авдیں۔ Харин ийм асуудал дахиж гаргахгүй гэж хэлэхгүйгээр харин хичээнэ гэж хэлсэн гинэ. Би ийм алдаа гарахгүй байхыг дахиж хичээнэ гэж хэлсэн гинэ. Одоо эмэгтэй болохлаараа ийм алдаа дахиж гарахгүй гэж хэлхийг хүлээжсэн байна л да. Би ч удахгүй төрөх хүүгээ бодоод уучлаа. Хүүхдээ бодоод уучлаа. Тэгэд нэг өдөр би бүр зөнгөөрөө мэдрээд л байсан. Намайг хуураад байгааг нь. Тэгсэн утсанд нь мессеж ирлээ. Их зам та бид хоёр яах вэ? Би яах вэ? Хоёр зураас гэсэн тийм мессеж нөхөрт нэрсэн гинэ. Нэг хүнээс. Шаал өөр хүүхнээс ирлээ. Шүн 3 болж яхад. Нөгөө хүүхэн биш юм бай тийм. Дахиад бүр шаал өөр хүүхнээс. Тэгээд хүүхнүүд нь биш өөр хүүхэн. Тэгээд би жирэмсэн байсан болохоор үй үй нойр гүйтдэг байсан юм л да. Тэр мессеж нь шөнийн 3-т ирсэн гэв. Тэгээл шал баргуун өрөөл хамаг юм а бэлдээл өглөө явна гэж бодоод. Тэг өглөө болж хамаг юмыг нь хэлтэл одоо ёстой ийм асуудал гарахгүй уучлаарай гэж гуйгаал би өстө хүүхдээ бодоод л дахиад уучллаа. За ингээд эмэгтэй төрсэн байна. Төрөөд удаагүй байхад харьцдаг хүүхнийхээ зурган дээр зүрх дараад л нөгөө нэг одоо өмнө чадал зөвхөнд нь харсан байгаа шүү дээ. Ямар амир хөгмсөн гэд. Тэсн ч одоо тэрнийх нь нэгнийх нь зурган дээр нь зүрх дараад л бүх хүүхнүүдийнхээ зурган дээр лайк зүрх дараастай. Миний бүр нэг зураг нэг пост дээр ч зүрх байтгүй лайк ч дарддаггүй гинэ. Эхнэрийнх нь. За нэг өдөр нэг хүүхнээс намайг дарамтлсан чат ирлээ. Хоорондоо чатлсан чатаа скриншот хийгээд над руу ингээ явуулсан байсан гинэ. Тэр бүр амир чатууд байсан гинэ. За тэр чатууд явуулсан байсан. Гэтэ би тэр чатыг нь бол уншаад хэрэггүй гэж бодсон. Яг л тэр айгүйх тийм муухай юмнууд эсвэл учраас. Одоо тэр юм ихтэйгээс ирсэн чатууд байсан.
За би бүр асар их төвчээр зориг гарган сэтгэл гарган уучилж байхад нэг алтайга байнга тавтаад байх юм аа. Би бүр цөхрөнгөө барж байна. Би хайрын залуу нас сэтгэл зүрх сэтгэлгээ бүгдийг нь энэ залуу зориулж байхад бүх шийдвэр, сонирхол, найзууд бүгдийг нь хүндэлдэг би. Гэтэл манай найзуудыг бацаануудтай юу ярьдаг юм энэ гэдээ ингээ хүндэлдэггүй. Нөгөө хүүхнүүдээс нь одоо тэг нэг юм хүүхнүүд нь хүртэл одоо энэ охин руу бичээд байдаг. Тэмүүд нөгөө хүүхнүүдийг нь одоо энэ хүртээ хэлдэй мэн л да. Аа би буруу ярьсан байна. Нөгөө одоо энэ найзуудаас асуухлаар нүхтэй итгэхгүй байгаа бол салаач гэж хэлдэг гинэ. За ингээд тэр одоо хүүхнүүд нь манай нөхрийг их нэртэй тэрэн жирэмсэн төрсэн гэдэг нь бүгдийг мэддэг. Тэгсэн ирнээсээ их нэрээ хөдөө явуулчаач гэдэл бүр арайд энэ дөө би нөхртөө гомдхоос гадна тэр хүүхнүүд өөртөө бүгдөө нөхөр хүүхдтэй байжж адилхан эмэгтэй хүн байж яаж ингэж чаддаг байна гэж бодхоор л гомдоод байх юм. Хүүмийн төрөөд яг одоо 4 сар болж байна. Би хоёр нөгөө ажиллаа. Одоо нөгөө бэлгийн хайцанд юу ороогүй. Нөхөр маань бүр намайг өдөгчгүй байгаа гинэ. Тэг би энийг хинт ярьчих яаж сэтгэлээ онгойлгож чадах юм үнэхээр мэдэхгүй байна. Маш хэцүү байна. Найз нөхдөө хэлэхээс одоо бүрийн нарийн ширээ маа найз нөхдөө хэлэхээс чичж байна. Өөрөөсөө 7 ах хүнтэй дурандаа суучаад одоо зовлон тоочод байвал хинч дургуйцахгүй дургуйцах байх гэж удаад байна. Аа тэг өөрөөс нь ах юм байна. Нөхөр нь. А тэгээд өмнө нь энэ залуу нь их нэртэй байсан юм байна. Тэрийг энэ охиндоо өмнө хэлээгүй. Эхнэрээс салсан байсан. Тэрийг аа хэлээгүй. Тэгээд тэр нь бас мессежээр мэдэгдээд нөө өмнөх их нэртэйгээ харилцсан мессежийг нь уншсан юм байна. За. За тэгээд ингээд одоо энэ охин гээд бүр амар шоконд орсон байталтай. Тэгээд одоо төгсгэлт нь гэж хэлэхэд эрэгтэй хүн хамгийн ихдээ 7 хоног бэлгийн хайрцаг хийхгүй бол хүсэж эхэлдэг гэсэн. Одоо тийм үе юмнууд яваад идэм байна. Гэтэл манай нөхөр надаас уучлалт гуйж гуйгаад эвлэрсэн мөрнөөсөө тэрнээс хойш 4 сар боллоо. No sex гинэ. Аа. Аа. За, ийм мессеж ирсэн. Ай. Хани энийг би одоо нөө юу эсэ учраас хүнд гэж хамгийн зүйлд нь яахгүй. Аа. No sex бол тэгэл ойлгомжтой л шүү дээ. Ай. 4 сар sex хийхгүй байх чинь тэгэл ойлгомжтой шүү. Аа. Тэгээд юу гол нь бол одоо угаасаа нөгөө нөхөр нь бол өөр хүнтэй уулзаж одоо явсан нь явдгийг нь бол ингээ ойлгомжтой байгаа хгүй өөрөө бол энийг битсэн мэж тэгээ уучлаад тахад дахиад яваад байгаа ингээд энийг болохгүй байгаа а тэгээ дээрээс нь энэ охин өөрөө нөгөө анхныхаа юу ингээ бичгтээ яг эмэгтэй маань өөрөө бас яг ингээ хайртай байсан уу гэдэгт би бас ингээ жоохон эргэлцсэн уншсан ч яа тэгэхээр үерхэж байгаа л тэгэл жирэмсэн болол тэгэл хоорондоо би бас яг наад дээрч яг тгийж ойлгосон байхгүй яг хоо эмэгтэй нь өөрө татагдсан байж болох ч гэсэндээ яг анханасаа тэр суух сандлыг хин гаргасан юм бол нөө жирэмсэн болонгуудаал заа суухаа зүгээр арахгүйгээ суудсан юм шүү би бол тгийж л ойлгосон бас тэгээд за тгээд суусан байсан ч гэсэн жирэмсэн байхт нь тгийж араар нь явж гин төрөөд явж гин Тэгээ одоо энэ хүн чинь ахиад ийм үнэтэй хэдэн жил амьдрах үлээ. Тийм. Жирэмсэн гэдгээ дүнж нөө уулзч эхлэх удааг байхдаа нөө эргэж явах та. Жирэмсэн болоод хэлэхэд нөө өдөгсөн. Наа чи миний хөтмөн юм уу гэж асуусан байгаа байхгүй. Харин тийм тэр амир тэнийг асуулт авсан. Тэгэхээр энэ өөрөөснийх ах. А нөгөөтэйгүр энэ өөрөө маш олон одоо хүүхнүүдтэй явлалтдаг учраас яг нөө өөрийнхөө мэддэг сэтгэхүүгээрээ асуулт тавьсан байгаа байхгүй. Миний бодлоор бол. Хэрэ өөр хүн байсан бол Одоо энэ миний л хүүхдэд таараа гэж шууд хүлээж авах эрчүүд бас байгаа шүү дээ. Тэгтэл шууд наа чи миний хүүхдүү юм уу гэж асууж ийн ихлээр өөрөө бас айгүй тийм хамаагүй юм учраас хүүхнүүдийг яг тгийж боддог байх нь шүү дээ. Аа. Би надаас тэг яг тгийж асуусан нэмгүүт бас надаа яг тгийж бодогцсон. Хаашаа энэ тэгээд энэ эргэтэй тгийж ихтгэл төрүүлэхээр эмхтэй биш юм бах та нөгөө эмхтэй нь одоо энэ 20 настай эмхтэй. Хаашаа янз бүрийн хүн амтнда асуулцдаг тийм охин байгаад итгэхгүй тгийж асуугаад байгаа юм уу эсвэл Надад тохиолдсон тэргээрээ надад л нөгөө талаар яг энэ залуу нөгөө эмэгтэй хүнд угаасаа итгэлгүй өөрөө тийм эмэгтэй хүнийг өөрөө тийм нэг хөнгөн явдалтай болохоор хүмүүсийг бас өөршгэдэг гэж боддог. Өөршгэж зүйлж яахгүй тийм эмэгтэй хүмүүс өөрөө хада нөгөө хүрээлэг хүмүүс нь дийлэнх хүмүүс. Уулзах хүмүүс ч гэж зүйлж яахгүй.
Би гэхдээ ямар ч ингэж бодсон. Яг энэ асуултыг чинь сонсоо заяо. Ямар тэнийг асуулт асуудаг залуу вэ? Тэ энэ энийг ингэ асууж байгаа. Тэ дээрээс нь жирэмсэн байхт нь явж байгаа. Дараа нь төрсний дараа ч ингэ явж байгаа. Тэгэхээр би бол жинхэнэ энэ дээр бол шууд сал хийж байгаа. Одоо яста насаараа зовоох юм биш тийм ч ариггүй бүр ямар хайрын залуу нас. Хайрын залуу нас. Тийм. Тэгээ ямар ч тэгээ амар худал харин яг ингэж явдаг залууч очиж худлаа ингээд их юм боломж уушлаараа өөрөө болохоор уушлахгүйсэн мөртлөө. Өөрөө энэ охноосоо 7 сар ах тэгчээд энэ охноос ах ихч хүмүүстэй яваад байна гэж байгаа байхгүй юу? Өөрөө суухтаа өөрөөсөө 7 сар дүүнтэй суучаад тэгээд тэр уулзч уулзраад байгаа хүмүүс нь энэ охноос нь зөндөө ах ихчтэй нөхртэй хүүхдтэй хүмүүстэй яваад байна гэдгийгсэн байна. Би бүр тэрийг уншихлаа. Миний бодлоор энэ залуулав нөгөө яг аль аль нь залуунч төр охинч төр аль аль нь яг нөгөө гэр бүлийн амьдрал бэлэн биш байсан угаасаа анхнаасаа нийлэхтэй. Аа тийм шүү. Тийм ч нийлээ гэж одоо нийлээч гэж бодоагүй ингээд нийлцээ учраас нөгөө нэг хүүхдтэй олоод хүчээр бараг тийм тийш ор. Тэр нь өөрөө амар том асуудал юм шиг санагдчихэ. Энэ залуу бол тэ ерөөс бэлэн биш байна. Хүүхдтэй болоод нэг яхад бараг хүсэлгүй байгаа маашин тийм. Бүтэд уг хүн угаасаа тийм юм шүү. Харин тийм. За бэлэн болсон байгаа түнлээ суусан байсан ч одоо энэ зангаа орхихооргүй юм. Юу юм хүүхдтэй болсон аим хариуцлага хүлээж байгаа юм одоо аа эцэг хүн боллоо гэдэг нь ойлгохгүй л яваа юм шиг надад санагдчих. Ойлгоогүй. Тийм. Ирээдүйд ч нэг ойлгохооргүй санагдахаар байна. Одоо эн чинь хараа 7 сар ах гэдэг чинь 27 наймтай залуу байгаа. Тэгтээ ууг нь төлөвшдөг л чинь ас. Тийм ууг нь төлөвшгөр нас байгаа зү. Тэгэхэд ийм байх гэдэг чинь. Эртхэн л одоо 20 настай байгаа дээр эртхэн замаа бодоод одоо өөрийнхөө ахиж хэдэн жил амьдэрч 4 5 жил амьдэрч өөрийнхөө залуу насыг сүйтэлж байгаа. Эртхэн шиг салаа тий сургууль соёлоо бушуун шиг төгсөө. Ганц хүүхд бол яадаг юм яаж ижил учрыг нь олж штэ. Ийм хүнтэй бол насаараа одоо ингэж би бол энэ охин нэг жил байна. Чи яг ийм хүнтэйгаа 60 70 80 нас хүртэл ингэж за дор хаяж 40 жил, доо цаа бүр багада 30 жил, 20 жил хамт амьдрна гэж төсөөлдөөл гэж би хэлмээр байна. Сүүлдээ одоо тэгээд одоохондоо ингэж залуухан жоохон дөнгөж ингэ яасан учраас уучлахгүйгаад олон юм ярьдэн. Сүүлдээ тэгээд зодддаг болох ч юм уу, чамд ямар амаат тийм кичээм миний хүүхдээ тийм. Хүн чинь нөгөө нэг ингэж хаал өрөөгөл зодддаг болвол яах юм? Үйл хийх тусамдаа нэг цайрдаг штеп. Дараагийн удаагийнх дээр анхны чигээ реакшн байхгүй, 3 4 тавтах дээр магадгүй яа тийм тэгцэн ингэж ингэж хэлээ суучихыг нэрээ үгүйсэхгүй штеп. Одоо ч гэсэн юм багыг жоохон цайрцсан л байгаа юм шүү. Нөгөөдөө жоохон цайрцсан. Мессеж биччихээ юм бүр мэддэг болсон. Одоо хүүхнүүд нь өөрсдөө бол бүдэд энэ гэхлээр цайрцсан бол гадгаа. Тэгээд энэ яг энэний далимдуулаад би нэг юм хэлмээр санагдаж байна. Энэ явдаг хүүхнүүд гэж нэг бас нэг ядаргаатай гарууд байна. Эднэр одоо бүр ингээл одоо шилээ тэр эхнэр хүүхдтэй хүн рүү тэгэж скриншот хийж мэйгээл мэ хоорондох мессеж энэ төрөө явуулдаг тэр одоо эмхтэй хүмүүс одоо болооч ёо гэдэг. Яаж хүмүүс ямар балиар заваа юмнууд. Энэ миний бодлоор энэ хүүхнүүд нь ингэж бичиж гинэ гэдэг чинь салгах гэж тий албаар бүр ингэж бичээд байгаа шүү дээ зоригтой тий тэрнээс зүгээр байгаа зовоож бичиж ингэж байгаа нь би чинь бүр зоригтой албаар ингэж зовоогоод бараг салгаад аваа суучих гэж бодоод бичиж байгаа юм хааши тэгснэ өөртөө нүгүр өгчтэй гэдэг тий өөртөө нүгүр өгчтэй одоо ингэ би нэг хуваараа ингэ подкаст хийгээд байгаа шүү дээ тэлгэн үү аха тэгмүүд ингэ бас ингэ нэг хүмүүс нэг ингэ хуваараа зөвлөгөө аваад ингэ явж байгаа байхгүй юу аха Тэгээд нөх бас дандаа нууц амрагийн асуудалтай. Уу харин Монгол хүмүүс хандж байгаа байхгүй юу? Уу тэгээд хөөе цаад явж байгаа хүүхдүүд нь дандаа цаанаа эхнэр нөхөр хүүхдтэй тэгээд дандаа ихч нөхрөөдөөс нь. Дор хаяж 5-аас дээш насны ихч. Тэгээд ихч хүүхдүүд ч ер нь их зөвн баг нэг үед юм биш үү? Амар санаатай. Яг одоо наа хүүхэд тохиолдож байгаа шиг яг тийг хэлдэг заяа. Эхнэрээ тэгээд ихчих. Эхнэрээ хөдөө явуул. Эхнэртэй бэлэг аваад өгч. Тэгэхгүй бол битэрийг яг мэдгэхэд байгаа юм шиг байна. Ингээд тарихтаа л гэдэм билээ айгу байлаа. Сони юм аа. За би бол энийг бол юу гэж харж ийн гэж. Одоо тэд нар одоо анинер бол ямар ч хайр дурлал мурлал байхгүй. Одоо гэр бүлийн харилцаа нь бол таа. Зүгээр секс хийхтэй. Тэгээ нөө одоо ямар ч гэр бүлийн харилцаанаас таашаал авч чадахгүй байгаа учраас тэрийгэ одоо залуу хүүхд ашиглаж нөхөд байгаа юм ба штэ одоо баг
ашиглаад байна шүү дээ тий. Тий. Тэгэхээр одоо хүний яг зөв сонгож хүмүүс суудаг байх юм бол ямар ч үед ядаж нөхөртэйгөө нээлттэй харилцаатай одоо хүний л зөв сонгосоох юм бол хөвгшөрсөн ч гэсэн ядаж хоорондоо нэг уулзраа болоод ингээд ямар ч нөгөө ийм сонирн байдлаар амар сонирн байдлаар суудцгацсан учраас одоо сая ингээд нэг алд хүүхэд болохлоор суучдаг. Эсвэл одоо нэг сайн сайн байдлаар хүмүүс суудсан байгаад байгаамаа энэ одоо энэ юунуудыг сонсохлоор. Аа тийм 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 байдаг. Тэгэхээр тэр ингээд амьдрал нь өсрөөл 10 жил болоод юм уу 10 хэдэн жил болоод 20 жил болоод тэгэл тэрний дараа нь зүгээр ингээд хамт амьдрал бэлэг тэмдэг хоёр болоод амьдраад. Одоо энэ бэлэг тэмдэг болж байгаа хүмүүсийг бид сүүлийн тайгуу хийм хүмүүсийн тухай сансаад бүр гайхаад яагаад тэр бэлэг тэмдэг болоод харахад ихнэр нөхөр тэгсэн ирнээсээ нөхөр нь хоёр дахь амьдрал нь байдаг хүүхэд нь байдаг. Ийм амьдрал хүмүүс айгүй хэд юм ялангуяа Монголын нэр төвтөд юм хүмүүсээс байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бүр гайхаад одоо хаши ийм нэг хүн одоо амьдрах ийм амьдрал дээр яагаад ийм тэнэг ийм амьдралаар амьдрдэм болоо гэж гайхаад. Энэ бол амар бохомдмаар байгааз би бүр энийг ушаалаад бохомцаа. Тэгэл бид цагчин хэлдэг шиг миний охин хүүхдээ 20 настай надад дүү хүн байгаа ч бас миний зүгээр л өөрийгөө бодоо амьдралаа бодол гэж хэлмэрсэн юм. Тэгээд бас нэг юм хэлчихье. Одоо энэ хүмүүс өөр хостой шүү дээ. Бэлж агараа. Одоо энэ охин маань өөр хостой шүү дээ, тийм. Тэгэхээр яг бас яг энэ хүүхний зүгээс яг бас алдаа тутал юу вэ нүг гэдэг өнцгөөс харах юм бол яг 20 настай учраас сексийн дуршлаг багтай. Сексэнд нь бас яг ханамж таашаалаас үүх чаддгүй. Тэгээд яг ч нөгөө хүүхдтэй олцсон болохоор бас тэгдэг бас тийм үзэг бас байж болно. Тэгэхээр нөгөө тэгээ яг нөгөө эртний үн болохоор сексэндээ таашаал авчдаггүй учраас бас нэг өөр хүүхэн шухан илүүдтэй бас хардаг байхыг үүсэхгүй. Гэхдээ яг энэ 20 настай учраас ерөөхдөө өөрөө одоо нэг л бэлгийн хайцаанд орсон хүүхэд гаргацсан юм чинь секс гэдэг юм дээр бас жоохон судлах хэрэгтэй. Анхаарал хөндрүүлж жоохон суралцах те. Ядч ил одоо ийм бага насны охтууд чинь өөрснөө нөгөө сайн тавьж сураагүй, тавьж байгаа одоо эмоц өртөөсөө харуулдгүй, дууга чимээгүй ингээд ямар ч аваа гаргахгүй гэдэг юм уу, тий илэрхийлж чаддгүй, тий ингээд ийм таашаал өгч чаддгүй ажил нөгөө анаа нар чинь тийжээч ойрлж гашгачаал одоо яа гэв тий бараг л загин чаа одоо тий одоо ингэ ялхивар тий бараг порн ажиас чадлаа. Тэгэхээр чинь энэ чинь асар зөрүүт юм явагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм дээр бас өөргөө чадваржуулаарэ. Хосын харилцааны дунд хамгийн чухал юм бол нээлттэй ярилцах. Хүмүүс нээлттэй ярилцах гэдэг юмгүүт одоо ингээд зүгээр л чи юу бодож байна, би чам тэгэж гомдсон, хоёулаа энэ дээр ойлголцохгүй гэж зөвхөн энийг бодоод идэг. Гэтэл яг үндэ хосын харилцаа гэдэг дээр эхнэр нөхөр хоёр бие биентэйгээ бэлгийн харилцаа хүртэл маш нээлттэй ярилцаад чамд яг яахаар аль байрлал нь ямар зүйл нь чамд илүү таалагдчихээн, надад ингүүл арай энэ нь жоохон эвгүй байна, энэ нь ингэж ингэж маш сайн нээлттэй ярилцаад чи ингүүл зүгээр юм байна гэж хэлж ирсэн нөгөө чи нөгөө эмэгтэйд ямар байвал таалагдах юм бэ? Эрэгтэй чи ингүүл зүгээр юм байна гэдэг ингэж ч л хоорондоо бие биенээ мэдэн шүү. Тэрнээс л ингээл зүгээр таамгаараа ингээл те одоо өмнө нь нэг өөр хүн томтож идсэн бол яг тэр нэг туршлагаараа одоо дараагийн хүнтэй явахдаа тэр нэгээ ингээд одоо хийгээд байвал болохгүй шүү дээ. Одоо энэ мэдчил ингээд зөүлүүдэд суралцъя гэхдээ суралцах хамгийн том боломж нь юу байна вэ гэхлээр одоо мэдээж ингээд ээж эгчээ та надад туршлах судлаач одоо та надад тийм зааж өгч юм зааж амар хэцүү шүү дээ. Юу төлөө юм сайхан сошиал байна. Сошиал дээр зөндөө олон юм одоо юун дээр англи хэл дээр ялангуяа YouTube дээр зөндөө хичээлээд юм байна. Эсвэл одоо тийм монгол хэл дээр орчуулгатай гарсан дээ одоо цацагчийн маань баян хэлдэг. Даугийн сургаал гэх Монголд ном байна. Янаглах хурлаг уу? Яна тий даугийн сургаал янаглах хурлаг гэх ном байна. За эсвэл бүр нөгөө юу байна? А Netflix дээр юм контентууд байна. Юу кинонод бай юм юу нэм богино хэмжээний кинонод а юун дээр интернетээр бол зөндөө ингээд нөгөө нэг яавал эмэгтэй өөрийгөө те яавал одоо хаана хамгийн их одоо сэрэл мэдрэмж нь нээдгэн яавал илүү тавьдаг мэд тэр талаар ингээд мэдээлүүд нэтээр ингээд хайх юм бол зөндөө ингээд мэдээлүүд байдаг юм билий тийм. Тэгэхээр тэр мэдсэн тэр тал дээр ерөөсөө ичэд зовлгүйгээр юу хамтрагчтайгаа маш сайн ярилцах стил юм шиг надад санагдаад. Энийг бол бодож чинь эмгтээчүүд сонсно гэж бол амарч хэлээдээ ингээд яриад байна л та. Тий. Тэгээсэн зүг угаасаа. Аа.
одоо хөө одоо энэ сексиг бол бүр айгүй бүр дэлгэрэнгүй бүр сайн ярмаар надад санагдсан. Яа тэр одоо би ингээд нөгөө тэр хуваараа зөвлөгөөгөө явуучаад нөхөртөөгөө 20 жил 10 жил бэлгээрчанд орсон мөртлөө таашаал авч үзээгүүгээд ярьж байгаа хүн байна. За энэ одоо жүжиг жүжиглдэг юм секс байна. Одоо би бүл энийг бас хэлмээр санагдлаа. Жүжиглэж одоо ингээд нөхрийнхөө төлөө нөхрөөс сэтгэл ханамж өгөх юм лээ ингээд тавьж байгаа юм шиг өөрөө жигнээсээ таньаггүй юмсээ нөхртөө зориулаад одоо ингээд тавьж байгаа юм шиг харагдаа өө тавьчлаа ч юм уу тэгээ ингээд үнэхээр тавьж байгаа юм шиг худлаагаас орилж морилол тээ ингээд орилох юм бол нөгөө нөхөр нь одоо ингээд одоо эсвэл үдцэн киноноос ингүүл яг ингээд нөхртөө таалагдаж магадгүй ч юм уу тээ ийм байдлаар би ч бас яг тийм зүйлүүдийг өмнө нь ингээд гаргаж ирсэн учраас энэ өөрөө ингээд эхний 1 сар, 2 сар, 3 сар, 1 жил, 2 жил, 3 жил, 5 жил магадгүй байж болно. А гэтте уртын хугацаанд олонгод хүн үргэлж юм гэж үжилж байгаа сүлдтэй залах гэдэгтэй баг тий. Тийм учраас. Тэгээд цаад эртэн ч гэсэн мэдэн штт юм чинь. Худлаа юм байна уу? Тэр юу болдаг байлээ. Тийм 50 гэдэг чинь өөрөө эмгтэн үн өтрийнээс шингэн ялгарна. Эртэн үн өөрөө тэрийг мэдэрнэ. Тэгээд жүжиглэхий чинь тэгээ мэдтгэл авахгүй юу? Тийм эртэчүүд нь. Аа тэгээд тэр бас тавилтан дээр бас маш сайн суралцах хэрэгтэй юм байна. Би одоо энийг чинь чинь би өөрөө ингээл бас айгаа хожуу ингээл өчнөө хожуу ингээл ийм зүйлүүдийг өнөхөр өөрөө ингээл судалж болох юм байна гэж мэдлээ. Интернетээр ингээл суралцж байгаа байхгүй судлаа сонирхол. Тэгээ энийг ингээд хүмүүс ярих гэхлээр энэ одоо ямар сони юм бэ тий бараг ингээл тийм юм сонирхоод судлаа нэг гаж томтой хүн юм шиг хүн та харагдгаад. Гэтэл яа гэдэг эмэгтэй хүн энийг судлаад одоо энэ тал дээр хүм мэдээлэлтэй мэдлэгтэй байх хэрэгтэй байна гэдэг дээр эмэгтэйчүүд бид нэр хичээж болохгүй юм бэ? Өөрөөсөө зүтгэл гаргаж болохгүй юм бэ? Одоо сонсож байгаа эмэгтэйчүүд байвал ерөөсөө энэ зүйл дээр бивнээсээ хичээл одоо тийм амар домтой ач юм шиг эсвэл амар сег 2 дугаар сэдв дуртай ач юм шигтэй тийж мэгж огт бодлогүй энэ угаасаа л бидний амьдралд байтгал зүйл хүм болгоны амьдралд энэ бол ашгүй байж байгаа зүйл. Тийм болохоор энэ талаар сайн судлах хэрэгтэй юм байна. А дээрээс нь өөртөө бас өөртөө олно, өөрийгөө олно болно гэж яриад байдаг. Бас энэ 2 дугаар сэдв дээр өөрийгөө олох хэрэгтэй юм байна. Тийм. Хэлмээр байгаа юм тийм. Тийм нэг зүйлийг бас ингээд ам халан дээр хэлчихье. Би нэг одоо ном уншиж байгаа. Миний уншиж байгаа ном болохоор надад бол амар таалагдчихж байгаа. За би энэ номоо аваад би танарт номныхаа гачгийг юг цацагч энэ юугаар харуулчих. Энэ надад үнэхээр таалагдсан. Энэ All the fucking mistakes гэдэг нэртэй. Бид энэ болохоор guide to sex, love and life гэдэг нэртэй. Тэгээ уншингууд ерөнхийдөө маш их тийм сексийн талаар зүйлүүд бичсэн. Тэгээд энэ номыг уншиж миний ингээд үзэл бодол дээр амар их зүйл шинээр ингээд нэгдэж байгаа хгүй цаах. Яаж нэгсэн бэ гэдэг тэгэхээр өмнө нь ингээд бодохдоо тий эхтэй хүмүүс ингээд сексийн тухай тий одоо ингээд юм хүм ингээд ярихад гадуур хинч тоотгүй ингээд гүлийг байждаг. А эмэгтэй хүн ингээд секс мексийн тухай ингээд ярихлаар нэг хитэн ярьж гарч ирсэн хүмүүс нь ингээд тэр хүмүүсийг ад үзэлтэй бараг явталтай янхан манхан бараг л станы аимшигтай аимшигтай гэж ингээд хардаг хуучин тийм үе байла. Одоо харьцангуй гайгүй болоод энийг ингээд манай хүмүүс ингээд ойлгох энэ чи хүн л энэ чи хүн болгоны амьдралд үнэхээр бэлгийн хайрцаа байгаа юу байгаа үнэн. Бидтрийн нөгөө нэг багш нөгөө амар мундаг ингээл дараахан гэгэн хин гэж хардаг хүмүүс хүртэл гэр бүлтэй байдаг. Түл гэр бүлтэй л бол харилт билгийн харилцаа тэр гэр бүлд байгаа. Тэгэхээр энэ бол ингээд нөгөө хүний хийдгүй юмыг яриад байгаа зүйл бол огт биш. Тэгэхээр энэ дээр анхаарч ярьж одоо энийг эсвэл бусдаа чаддаг мэддэг тэр туршлагатай мундагуд нь ингээд ярилцах ядчил Монголд сексолог ч юу лээ секс судлаач гэдэг хүн баг байдаг тийм. Махадгүй яг удаал байдгүй ч магадгүй л олон нийтэд илэрсэн тийм байдгүй. Тэгээ энэ тал дээр манай Монгол өөр ингээд амар юу хаагтмалдаг байдаг учраас баригдмал байгаа учраас ингээд хамаагүй ярьсан хүн нь өөрөө ингээд хил хамд орохтгоол эвгүй байдалд орохгүй ч юм уу тий. Нэг тийм юмнаас зайлсхийгээд эмэгтэйс болоод эмэгтэйчүүд ийм даруунхан дуугүй байдгаас болоод эмэгтэйчүүд энэ тал дээр гэр бүлийн амьдралд орчглороо хөвгчгүй ингээд гацдаг тохиолдлууд амар их анзаарэгдэад байгаа. Надад л тэгж санагдаад байгаа хгүй юу? Им юм надад таагтмал байдаг бас болоод эмэгтэй хүн яг энэ сэдв дээр гацчихдээ юм шиг байгаа ингээд гэр бүлийн ярилцаанд орно. Ярьдаг найзууд бараг байхгүй, ярьдаг одоо энэ тэнд гадна ийл ярь чаддгүй ингээд ялангуяа гэр бүлтэй байсан бүр ярихаас ичээд санаа зовооч юм ингээд таг болчдаг. Тэгмэд эрэгтэй хүн болохоор ингээд найзуудтайгаа уулзлаа чөлөөт ярьдаг те бараг ингээд оо тэгээд ингээд гэл эмэгтэй хүнд ярих үнгүй болгоо. Тэнгүүд нэг эрэгтэй нь ингээд арай нэг ингээд нээлттэй байж эмэгтэй нь юм болгоод ингээд зүрүү үсээд
Тийм магадгүй нөгөө нэг арай нэг нээлттэй байгаа өөр эмэгтэй тэрхтээ татгадаа явчихдаг ч юм уу тий. Нөгөө гэртээ байгаа эмэгтэй чинь ингээд огт хөвчихгүй ингээд нөгөө байдалтай байгаад байгаа шүү дээ. Өөрийгөө өөрчлөж үзв. Тэгэхээр одоо үгүй эмэгтэй хүн ч гэсэн энэ талаар ярьдаг, бусдаасаа мэдээлэл авдаг тий. Хүн чинь ярилцаж хоорондоо мэдээлэл солилцчиж аа жишээлбэл цацаж тавьж болдгийн байна гэдгийг мэдхгүй зөндөө олон хүмүүс байгаа. Энийг би бас мэдхгүй амар удаа явж байгаа. Сүйд наа эмэгтэй хүмүүс ингэж тавьж болдог гин ийм байрлаар тэгж тавь. Эний чинь мэдээлэлээс л олж мэдж байгаа л хас өөрөө өөрийгөө нээж илрүүлээл тэрийг мэдтлийн 80 жил ингээл явах байхгүй. Тэгэхээр эмэгтэйчүүд энэ талаар бас ингээд чөлөөтэй биеиндээ хуваалцдаг, ярилцдаг тэг зөвхөн ингээл нэг цэгийн цагаан дүр болол байж ах биш. Хоорондоо маш сайн нээлттэй ярилцдаг баймаар байна. Эхтэй эмэгтэй хосууд хоорондоо маш сайн ярилцдаг, биеиндээ тэр туршилтуудыг хийж үздэг, биеийнхээ нээж илрүүлдэг, биеийнхээ илүү аль алинь кайфтай байх талаар ингээ хичээдэг баймаар байгаа байхгүй юу? Зөвхөн эрэгтэй энэ чинь амар гендрийн асуудал бас цаагаар явагдаад байхгүй зөвхөн эрэгтэй тавиа л гэдэг эмэгтэй жүжиглээ л гэдэг ямар амар харна хэцүү юм бэ гэж сүултээ ингээ бодож байгаа байхгүй юу? Тэгээ одоо яг нэг одоо энэ сэдвийн хүнсэн дээр би ч гэсэн өөрө шудраг хэлэхэд бол одоо нэг одоо яг яаж тавих гээд байгаа яаж тавих тэр талаар мэдээлэл маш муу бас яг тэр жүжиглж ингэж явдаг байсан юм амар зүйлүүдийг тохиолдож амьдэржсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо яг надтай адилхан юм эмэгтэйчүүд бол өөрөөсөө битээ ич битээ санаа зов. Ус яг энэ зүйлс манай Монголд нөө шинхэн байгаа учраас би юунесээ мдэггүй одоо ярилцаагүйгээсээ болоод эрт ялангуяа эрт хүнтэйс ус хүмүүс ялангуяа энэ зүйлүүд маш их тохиолдсон одоо начигийн бодолтой юм ус хүмүүс бийж магадгүй. Хожиос ус хүмүүс хайсан гой гайгүй дээ шүү байгаа энэ хүмүүсийн юмудаас кейсүүдээс хараад хад. Айти одоо мань үчим болохоор эрт хүнтэй суучлаар ингээл эрт ингээл хамаг юм хаагдцсан. Тэгээл ерөөхдөө гэр бүлийн харилцаа бүр гэр бүлийн бэлгийн харилцаа гэдэг бол гэр бүлийн харилцаагаа нууж хахад юу бэлгийн харилцаагаа ярихтэй ингээл бүх юм тал нуугдастай. Ямар ч хөгжих агаар сэглэх орч чадахгүй хөгжих боломжгүй тэндээ гацсан баг. Бэс тэгтээ яг энэ би хүн болгоныд гэж яриаг юм шүү зөвхөн өөр дөрөл жишээ авч ярьсан шүү тий. Ой бас дээрээс нь нэмээд одоо ингэж шилэл тэр амьдраад ингээд 10 жил болсон 20 жил болсон тэр эмэгтэйчүүдийн нөхрүүд нь бас асуудалтай байгаа зү тий. Хажуудах эмэгтэйгээ нэг тавиулаад нэг тавихын ад жаргалыг мэдрүүлчихгүй. Үгүй тэр чинь сэтгэл тэр олон жил юу хийгээд яваад байв. Үгүй энэ хараа энэ бүр яг сэтгэлгээндээ байхгүй. Яг сэтгэлгээндээ вэ гэхлээр бид нар бүх юмыг эрэгтэй хүнийг төрүүлээд эрэгтэй хүнд аяртай цайныхаа дээжийг барьна эрэгтэй хүн бүх юм дээр эрэгтэй хүнийг дээдлсээр хагаад бэлгийн харилцааны нэг байдал нь хүртэл ингээд эрэгтэй хүнийг дээдлсэн юм хэлбэрт орсон байгаа байхгүй юу? Би бол яг тэгж хараад байгаа юм. Эрэгтэй хүн нь тавьживэл эмэгтэй хүн жүжиглсэн ч хамаагүй эсвэл эмэгтэй хүн тавиаггүй ч хамаагүй. Яг тэр байдлаар эрэгтэй хүн бас тэгж ярьцдаг. Эмэгтэй нь тавьсан тавиаггүй тэр хүнд баг нэг сонирн биш. Өөрөө л тавьчвал болоо гэсэн юм баг хандлагатай. Энэ юм чи ингээд энэ одоо бүх босод зүйл дээр гарч байгаа энэ хүндлэл энэ одоо юунууд нь бэлгийн харилцаан дээр хүртэл ингээд илрээд байгаа юм шиг надад бол тэгс нэгдэт байгаа. Тэгэхээр эрэгтэй хүмүүс өөртөө сэтгэлгээгээ өөрчлөөд үгүй адилхан хүн хоёулаа сэрэл мэдрэмжтэй хоёулаа тавьж чаддаг болдог. Тэгвэл яа зөвхөн нэг нь тавиад насаараа тавиад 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 яваад нөгөөх нь тавихгүй хаа тэрийг тоохгүй байгаа юм бэ? Эрэгтэй хүн өөрөө сэтгэлгээндээ өөрчлөлт оруулад үгүй эмэгтэй хүн чинь эхнэр чинь бас хүн. Тэр хүн бас кайф авах хэрэгтэй. Нэг нь л хоёулаа хоёр талаас ингээд санаа нэгдээд одоо ингээд одоо нэг хоёр талаас хүн одоо нэг ажил хийлээ гэж бодъё л да одоо өөр ямар нэгэн гэрээ байгуулаад ажил хийлээ. Аль аль талд нь ашигтай, аль аль талд нь юутайгаар л хүмүүс чинь хоёр талаас хамтарч ажилладаг шүү дээ. Яг тэрэн шиг нэг гэр бүл олж хоёр талаас ингээд сууж байгаа хэрнээсээ эхнэр нь үргэлж нөхрөө ингээд нөхрийнхээ төлөө нөхрийгөө ингээд одоо кафтай байхын төлөө хичээж ингээд амьдрна гэхлээр чи аим тэр сэтгүүг ингээд тоохгүй ингээд эргэтэн байх гэхлээр амар утгагүй байхгүй. Тэр эргэтэн хүн сэтгэхүүн дээр өөрчлөлт оруулах хэрэгтэй, эмэгтэй хүн бас өөрчлөлт оруулах хэрэгтэй. Сэтгэхүүн дээр л өөрчлөлт оруулах хэрэгтэй. Эмэгтэй минь нүрэ авгаа юу лээ? Бүсгүй минь нүрэ авгаа юу? Нийгэм минь нүрэ авгаа. Тийм ном шиг. Тэр тийм тэр номон дээр яг тэгсэн мэс шүү. Нөхөртөө 5 жил жүжиглэж худлаагаасаа ингээд дур тавьж амьдэрсэн. Тэгээд 5 жилийн дараа ингээд өөрөө би яагаад ингэж юм амьдрах хэвтэй юм бэ гэж гинт ухаарад тэгээд бүр ингээд секс ихээс дургуун үрдэг байж байж байгаа сүйдээ бүр нөхөр нь ингээд оролдож маралтахлаар бүр ингээд болио молио гэж баран ингээд яагаад тэгэхээр нөө баян худлаагаасаа ингээд дур тавь нөхрөө л тавилахын тулд нөхрөө л ингээд бол гэсээр бүр сүйдээ залхаад 5 жилийн дараа гэсэн чи бүр ингээд нөхөр нь ингээд оролдохлаа бүр ёо баран ёо худлаа үнэн дугуураа л худлаа үнэн ингээд унтчих унтдаг болсон гэж байгаа юм. Тэгээ сүйдээ
өөрөө бүр харгаа бараад би юу нэг яг энэ байдлаас яаж гарах вэ гэж бодож бодсоод нөхөртөө ярилцсан гэж байна. Тэгээ нөхөртөө ингээд үнэнгээ хэлэхэд амар хэцүү байсан гэж аахгүй. 5 жил энэ турш жижгэлсэн гэдгээ хэлэхэд тэгээ ингээд нөхөртөө үнэнгээ зориг гаргаа хэлсэн гэж аа. Би үндэ ингээд одоо баг яаж тавих юм мэдгүй. Ингээд би чамтай ингээд бүлгийн ярьцанд ороход тавьж чадахгүй байна. Ингээд чи надад энэ тал дээр туслаач ээ ингээд ингээд маш гоё ихтэйхэн ярилцсан гэж аа. Тэсэн ч нөхөр нь зөрүүлээ. Чи яад энийг ийм удаа надад хэлээгүй юм бэ? Би чамд болоодлага гэж ойлгосон. Тэг чи надад энийг хэлэхгүй яасан юм бэ гэсэн гэж аа. Тэгээд тэр хоёр ярилцсны дараагаас хоёулаа хамтдаа ингээд амар итгэцтгэл гаргаад хамтдаа тэр романтик орчин бүрдүүлээл тий кино мино үзэл одоо ингээд нөгөө дарсмар суугаал ингээд айгүй гоё романтик орчин тэр бүрдүүлж байгаа бүр зориулдгаараа хин хинийгэ тавиулахар ингээд одоо бэлгийн ярьцаа хийж үзэн шин л дээ. Тэгсэн чинь ерөөсөө энэ 5 жилийн хугацаанд хийж байгаагүй тэр шал өөр мэдрэмжийг тэр эмхтэй мэдэрсэн гинэ. Ингээд аа энэ нөгөө өмнө болдгоо байсан үнтэйгээ ингээд учраа олчих юм бол бас болдгоо юм байна гэдэг ойлгосон гинэ. Тэгээд одоо тэрнээс хойшоо ингээд нөө болдгийг мэдсэн учраас нөхөртөөгээ ингээд бэлгийн арьцаанд одоо ороход одоо би ингээд амар их ингээд гайхалтай мэдрэмж авдаг болсон гэд ингээд бичсэн байсан байхгүй юу. Тэг энэ бол яг одоо монголчууд бид нарт яа нэг ялангуяа нөхөртөөгээ нээлттэй ярилцах энэ үзүүлэл амар ихдэг байсан байгаа хаал гэж би хараад байгаа. Тэгээ энэ гэр бүлийн юм аргаа хэрвэл одоо энэ бүх зүйлийн цаана дотн байхгүй тийм хүн дээр ярилцах мэлх энэ бүх зүйл чинь цаагаараа ингээд дотрых хэмжээнд бэлгийн арьцаанд нөлөөлөд идэг штэ. Бэлгийн арьцаанд орсны дараа илүү дотн болдог штэ. Яг үнэндээ болол тийм. За за баах юм ярьцлаа. Ямар их юм ярьч намайг одоо хүмүүс хараач. Тэлчүүдийн гэхдээ нөгөө нэг юм. Энэ энэ ярианаас цаарыг дүгнэхэд цаар балаг нь авсан. Хай юмнэ. Хай балагийн авт юм байна. Окей, балагийн авт даа биш. Зүгээр ингээд нөө. Балагийн авт. Аа, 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 ашгүй ат энэ. Балагийн авт. Тацагч л балагийн авт гэх юм. Зүгээр би яах нөө нэг. Гэхдээ яг үнэндээ нүг яг энэ текст харилцаан дээр эмхтөний гарнаас нь хараад ирсэн дүгүн. Дүгүн ямар боломжгүй те. Амар даруй хүн байхад тэр яг секс хийхдээ ямар болтыг хинч хараагүй мэдгүй гадна амар гац зурныг цагаатлахаар ямар муу ч байх юм тийм ерөөсө тэр тодорхойлох аргагүй 1000 секс хийлаад секс гоё бийтэй агаад сайн ч байсан муу ч байсан зөв хамаагүй дурслахтай дурслахгүй ч хамаагүй яг ийд нөгөө нэг сэрлэн аль алины хөдөлсөн үед бол зүгээр хин ямар ч хүн байсан балай гэж харин тий харин тий тэгэхээр хоорондоо нээлттэй байцсан сэрлэн хөдөлсөн хүн бол одоо тэрнээ сайн муу гэж хэлэх шаардлага авах бүгд л балай гэнэ авах хөө за за мэдхгүй энэ подкаст юу ч болчихо би одоо тэгээд ийм хөл чиглэлтэй л юм явж байгаа юм чууд яах вэ гэдэг юм чи нөхөр нараар тайлбар гэдэг тэг яах вэ нөгөө нэг зүгээр хаа ажиглагдчихаа юм гэвэл эмгтээчүүд эргтээчүүдээс хитрхийн нөгөө юу хүлээгээд үгүй юм шиг санаачлагыг эргтэй л хүн төрүүлж өөрийн оролдож дээр нь гарах хэрэгтэй ач гэдэг юм. Тийм бас тийм юу бай. Би ч гэсэн хаяа тэгэл хүлээчихсэн чинь тэгжсэн аа. Тэгжсэн аа. Нөхрийнхээ надруу ирэх юм хүлээж хүлээж авчихсан аа. Уурлж муур тэнэгчихсэн аа. За тий би ягаад өөрөө төрүүлж авчиж болохгүй юм гингүүт өөрөө төрүүлж авчиж. Тэгэхээр ами юм санаачлагын асуудал бас байна. Эмгтээчүүд гартаа авах. Дашгүй шаардлагатай юм. Тэгээд дараа бас нөгөө одоо энэ эргэтэйчүүд байгаа шүү дээ. Ер нь зүгээр яг энэс ингээд үндслээр тарахаар ер нь яг манай монголчуудын хувьд одоо сүүлийн үеийн хүмүүс л гайг болж байгаа. Яг ингээд 70-80 оныхан ч гэх юм уу тийм нөгөө ингээд мэдээлэл айгүй ингээд хомс секс бэлгийнтай гэдэг бол ярьж болохгүй сэдв гэсэн юм. Хүмүүсээр хүмүүжсэн ийм хүмүүс эргэтэй эмгтэй ялгаагүй бүгд ийм сексийн хувьд бэлгийн арьцааны хувьд айгүй мэдлэг айгүй багтаа байгаа хгүй. Секс бол хийж байгаа зүгээр эргэтний шургуулаад тавьчихээн. А тиймээ тэрэнд чинь эмгтэй эргэтэй хүн эмгтэй хүнийг заавал өдөөгөөд тэгээд яг зэрэг тавих хөстэй. Тэрнээс урд хойноо ингэж гарах биш. Өөрөө яг эмгтэйгээ яг тавихын наагур нь өөрөө төрүүлээ тавьчих жоохоо байхгүй ирчүүлнэ. Оо яг үнэ. Тэнгүүд чинь нөгөө эмгтэйчүүд чинь тавьж амжихгүй. Яг тавих гэдэж л тавьж амжихгүй.
А тавьдаг аль хэдийн тавиас сурсан нөхдүүд бол тэрэн дээр шууд уурлаа шүү дээ. Чи одоо ингэ төрүүлээ тавьчихлаа. А тавьч үзээгүй нөхдүү чинь тэрийгэ мэдхгүй ингээ болчихдгийг юм байнгээд ойлгоод ингээ айгу удаа яваад байгаа байхгүй. Тэгээ сэлхий зүйл өөрөөр сонирхолгүй гэж ойлгоцсон тий. Тий нэг тийм онц биш нэг. Тэгээ тэрэндээ айгу итгэхгүй санаачлаг гооцсон. Ер нь бол эмэгт эрэгтэй хүмүүс маань бас сонсож байгаа бол эрэгтэйчүүдэд хандхад ялангуяа нас нь бага биш ч гэсэндэ эрэгтэй хүмүүс ерөөсөө шургуулаад тавиха боддог. Гэтэл эмэгтэй хүнийг ингээд сэрлийн өдөртл суур маш хэрэгтэй. Тийм. Тэр оролт нэг оролтох аюу хэрэгтэй ахгүй ихний ээлжинд тэр сэрлийн хөдөлгөх. Тэр хугацаа чинь яг ингээд зүүрлэж хэлэх юм бол ус буцлахтай яг адилхан. Эрэгтэй хүн чинь гал шиг шүдэн зураа шууд тасна. Эмэгтэй хүн бол яг ус буцлах хэмжээний өөрөөр хэлбэл тэр сэрэл хөдлөлт заавал хугацаа хэрэгтэй. Доор хайш нэг 10 минут хамгийн багадаа. Өөрөөр хэлбэл ус чинь ингээд 10, 20, 30, 40 градус гэж явсараа яг 100 градус дээр буцалдаг штеп. Тэгээ 100 градус дээр хүрж ийсэн эмэгтэй хүн 50. Тийм болохоор яг 50-тлэн тэр хүнийг эхлээд өдөөх нөгөө секс юм нэг өрнөл санааны. Ингээд нэг юм. Тийм нэг юм нэг явц байгаа штеп. Яг ямар явц байдаг юм тэрийг ингээд ном сонингоос уншиж ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй шууд нэг хуруугаараа нэг ганц хоёр нэг хилүүг нэг ганц хоёр оролцсон бол тэгээ шууд нөгөө эргэтний чихэл ингээд хийгээл хуураа байх чинь чихэл ингээд өвдөхгүй. Тэр чинь оролдоод нэг хэсэг оролдонгууд аяндаа тэр эмэгтэй хүн чинь бэлэн болоод эргэтэн чийхтэй нойтон болоод эхлэнгүүт бэлгийн ажиллаа эхэллээ ядаж. Одоо яг наад чинь одоо мэдих хэрэгтэй хамгийн анхны наазах нь тий. Тий хамгийн суур юм чинь ахгүй тэгжээж энэ хоёр ч ард урдаа орохгүйгээр яг зэрэг тавих ахгүй юу. Зэрэг тавьчихвал энэ секси хамгийн гол чухал юм байхгүй юу. Тэгээ хоёр талаас хоёулаа ингэж яаж байгаа бол хоёулаа л үр дүнтэй байх хэрэгтэй гэдгийг л бол маш сайн одоо ойлгох хэрэгтэй тий. За тийм байна. За тэгэхээр юу вэ? Айл айл нь чадвараа сайжруулах хэрэгтэй байна гэж. Тэгэхээр одоо Монголд бол яг одоогийн байдлаар яг тэртлийн ингээд одоо ямар нэгэн мэдээлэл маш сайн авах контент энэ төр бол их хоор тий. Тийм шүү дээ хоор. Тэгээ одоо тэрнэр чөлөөтэй одоо баг тоомоо хоорломорно үдчил нэг жоохон мэдлэг авт юм яа гэвэл яг нэг нүгөө зүйл бол яг л тэгж байгаа хэрэг тий. Тэгээ нөө хамаагүй нөө үдчих юм бол буруудах хэрэгтэй гэдэг бараг донтой гажтай юм. Гэтэл яг үндэ тэр чинь сониуч зангаар хүмүүс аа ингэвэл ингэдэг юм байна гэдгийг бас суралцсангаа сонирхож үзэж байгаа хүмүүс өндөө байгаа. Эхүүн дээр Монголд ч юм илүү хамгийн тэм нэг тэм сайтууд хамгийн их нэлттэй байдаг чинь Монгол дэмшүүлэгч шүү дээ. Мэдгүй тийм цагдаагийн юм уус ч тэдгээр чинь хаац мэддэг шүү. Тодорхой хэмжээнд хаадаг юм шиг байна. Тэгэл их байгаад гэдэг эмэгтэй хүмүүс хамгийн их хандлттай юутэй байдаг гэж би лав сая сүлд сонссон. Аа, тийм их порно сайтын үүг тийм порно сайтын хандлттай эмэгтэй хүмүүс их одоо хандлттай. Бид нэр угнал багтаа ирчүүд гэж боддог шүү дээ, тийм. Эмэгтэй хүн их байдаг гэсэн. За, тэгээд энэ талаар бол дараа нь бас ингээд би лав ингэж батсан. Энэ талаар хэдүүлээч гэсэн өөртөө бас хувь хувьдаа тодорхой хэмжээнд судлаад эсвэл нөгөө ном сэтгүүлээ ном маа сайн уншаад контент нэвтрүүлэг те кино мино юмудаа сайн үзээд маш сайн судалгаатайгаар дараагийн энэ сэдвийг дахиж бүр ингэж яг ингээд эмэгтэй хүний тавилтын талаар энэ ярих хэрэгтэй юм шиг надад санагдсан. Яг энийг хин нэгэ хийхийг хүлээх хэрэгтэй гэж бид нар яг хөө тийм эргэжлийн бүр ингээл амар юу биш ч гэсэн өөр зөндөө бас мэддэг чаддаг хүмүүс бидрлээ бас холбогдох хэрэгтэй. Яг тэгэхээр царийн гарахгүй ингээд подкаст байгаа юм чинь ярилцахад бол нийлцдэг шүү дээ. Тэгээд юу комментууд бичээд хүмүүс олон комментчлэр царай марай нөгөө нэр хагийн гарч учраас энэ тэлтэй хүмүүс би бол энэ зүйлээр бол зүгээр хамаагүй юм. Тийм байна. Тэр одоо би сонсож байгаа бүх хосууд та бүх хостой хүмүүст бол хандаж хэлэхэд одоо би даалгавар олгоод дараагийн подкастыг сонсох та нөхөртэйгээ одоо дийлэнх хэл эмэгтэйч сонсож байгаа. За эрэгтэй хүн сонсож байгаа бол бас бүгд энэ хамруулаа хэлчихье. Хамтрагчтайгаа энэ подкастыг та сонссон л бол хамтрагчтай маш сайхан ярилцаарай. Тэг өнөөдөр ингээд орой маргааш орой нөгөөдөр орой ч юм уу те хамтрагчтайгаа танд яг яавал илүү гоё кайфтай байдгийн таны хамтрагч бас яг яавал илүү кайфтай байдгийн маш гоё нээлттэй ярилцаарай. Тэг ярилцаа тэрний ха бас үр дүнгийн бидэнтэй бас мессежээр хуваалцаарай. Тэгээд аль болох
өөрийгөө бас чөлөөтэй илэрхийлж, санаа зовлгоор хамтрагчтай илэрхийлээрэй л гэж одоо уриалаад юу подкастад тусгая да. Аа. Тэгээд манайхан комментод ор бичээрэй, өөртөө үзэл бодлыг хуваалцаарай. За, баяртай, сайхан амраарай. За, баяртай. Баяртай.